Би энийг нэг ганц нэг шашны нөхдүүдэд ярьж үзээд загнуулсан л даа. Битгий солиороод чигээд. Тийм. Яг гоо тэгээ тэр чинь аргагүй л да, нөгөө хэдэн зуун жилээр ингэсэн ном нь урдаас нь хуцаад гарч байна. Уурлна өстэй. Гэхдээ энэ чинь нөгөө баталж нотлох боломжгүй байгаа шүү дээ одоохондоо. Ер нь тийм. Одоо миний минь шүү дээ те. Манай эгч миний өмнө эндсэн гэсэн. Жилийн өмнө, 2 жилийн өмнө. Тэгээд энэ талд нь ард нь ингэж тавьсан мөнгө нь энэ дээр гарч ирсэн мэн. Нөгөө итгэдэггүй манай эми чинь тэгж ярьдаг чи тий. Энэ дээр нөгөө уруулын будгаар ингээд мөнгө тавьсан ингээд. Тэгж ярьдаг гардгийг юм лээ. Тий, яг эсрэг талд нь гардгийг ингээд яг чинь тхан дээр гарсан ингээд. Тэгэхгүй бол миний мэдлэг хөрөхгүй. Миний мэдлэг ёстой жулдах юм байна. Болох юм байна. За, амарч мөнхийн сэдэв үргэлжлэх гэж байна. За, зуны амралт дууссан. Тэ. Тэгээд мөнхийн сэдвээр одоо мөгийн ганцаараа шаших бит хоёр нөгөө хоёророо мөнхийн сэдвээ дахиад цаашаа ухаад явнаа. Тий. Тэгээд өнөөдөр бид хоёр хаших бит хоёр кино найруулагч Бадамбарагч ахтай уулзж байгаа. Тэгээд энэ нөхөр өөрөө над руу чатаар холбогдоод тий. Чи ер нь үхэл сүнс гэдэг нэг иймэрхүү миний сонирхдаг юм давхар сонирхоод яриад байгаа юм. Би чамтай яримаар байна гээд. Тий. Тэгээд өөрөө нэг роман бичиж байгаа. Тэр роман бол ер нь энэ тий сүнс үхэл гэж юу юм гэдэг тухай тэр тал дээр нэлээн одоо юу гэдгийг орж ирсэн. Тийм болохоор би тэр талаас яримаар байна гэх. Зүгээр л тань мэдэхгүй гэхээсээ илүү сонирхолтой, зугаатай ийм буу халалтыг бид гурав өнөөдөр хийх гээд ирлээ. Тий. Тэгээд <clears throat> эхлээд та тэр роман ч одоо яг ямар учиртай юм роман байна? тэрнээс л эхэлчихье. Тэгээд л гурвуулаа хаалгаад явчих. Үгүй яах вэ? Энэ романыг би ерөнхийдөө ингээд кино найруулах хүн чинь амьдрал судалж байгаа шүү дээ. Ингээ амьдрал судлаад явж идэл чинь амьдрал чинь явсаар байгаад амьдрал гэдэг юмны чинь эцсийн цэг нь үхэл гэдэг юм дуусч байгаа байхгүй. За. А тэгээ киноныхон чинь тэрнээсээ цаашаа задраа сүнс мүнс үхснээс цаашаа юу болох вэ? Там дивааж ингээл дураараа явна шүү дээ кино чинь тий. А тэгэл ингээ явж байгаа тэр талын юм бас ингээд нөгөө найруулагч хүн болохоор судалж байгаа юм л да, янз бүрийн шашин дээр юу гэж үздэг яад ийд ингээл ингээ явж идэл би Америкт явж байгаа нэг хоёр төвд ламтай тааралдсан. За. Тэгээд хоёр төвд ламтай буу халаа сууж байхгүй юу. Тэгээ тэр үеэр нөгөө нэг Далай лам алтай хайрцаг гэж юм байдаггүй байдаг гэл нэг бичлэг яваад байснаа да. За тий. Тэгээд нөгөө Далай лам чи мэддэггүй юм чи худлаа юм шүү юм шүү гэл нэг юм болоод байгаагүй юу. Тэгээ би тэр талаар ярихгүй юу. Нөгөө хоёр ламтай. Тэгээд бид чи хоорондоо англиар л ойлголцож байгаа шүү дээ. Тэгээд ингээд алтай хайрцаг майрцаг гээд ингэсэн Далай лам яагаагүй. Тэгэхдээ манайд бол ингээд хүн болгонд ингээд нас барсны дараа ингээд юуг нь үзээд ингээрээ мингээрээ гэдэг штэ тий. Ингээд танайд тийм байдгүй мүү гэтгсэн чинь нөгөө хоёр чи за байдгаа байдаг инээ тэрэ гэл юм ярьлаа. Тэгээд тэгсүгээ тэгээ танай Далай лам чинь ингэсэн штэ. Тэр тэгсэн чинь нөгөө хоёр лам чинь сүүл рүүгээ жоох уурлах маягтай болоод ирснэ. Нэг хөгшин лам нь хэлдэг байхгүй. Тэр алтай хайрцаг гэдэг юм чинь ингээд хүн болгонд нээгээд идэггүй маа. Хаан язгууртай гаралтай хүмүүс нээдэг. Тэгээ хэлэхгүй үгүй манайд ч одоо 3 сая хүн тэгээд бүх л нас барсан хүн бүгдээрээ бид нар ч тэгээ хаан язгууртай мó гэсэн чинь нөгөө лам уурлаад энэ ер нь бол та нар төрөл дотроо төрдөг та нараас өөр үндэстэн байна уу чи тэрийгээ бод гэдэг байхгүй. За. Юу гэсэн үг ингээ ойлгох байлаа. Төрөл дотроо төрнө гэдэг чинь юу гэж байгаа гэсэн чинь яг толгоонд орж ирж байгаа байхгүй. Тэгсэн чинь бидний дунд хэвийн амьдрал байгаа даа байхгүй. Нөгөө энэ манай аавын сүнс байгаа ингээл те нэг хүүхдийг те тэгснэ манай муу ээж тэр манай дүүгийн тэнд очиод төрчихсөн байна лээ гэл те. Тэгээ бид нарт нэг ийм үнэн ч юм шиг хэвийн амьдрал ч юм шиг нэг ийм байгаад байдаг ш те. Тэгсэн чинь бусад үндэстэн тийм байдгүй юм байна. За. Ялангуяа тэр том шашин хөгжилцсөн ч мөртлөө тэр хойд нас янз янзын юмд итгэдэг мөртлөө байдгүй юм байна. Төвдөд Төвдөд Энэтхэгт байдгүй юм байна. Тэгэхээр тэгсэн тэд нар нь болохоор одоо Энэтхэгт гэхэд жишээлбэл тэр нэг эндээс хэдэн зуун километрийн цаана нэг айлд нэг охин урд насаа санаад тэгээд аав ээждээ хэлээд хайж явсаар байгаад нөхөртэйгөө очиж уулзаж гинэ минэ гэсэн ганц нэг иймэрхүү юм байхаас бид нар шиг ингэж төрөл дотроо төрдөггүй юм байна гэж байгаа байхгүй тэр хоёр лам. Тэгээд ер нь гайхаад сонирхоод тэгээд тэр хоёр лам ч тэгсгээд ингээд бид салаад явсан. Тэгээд тэрнээс хойш энэний хойноос хөөцөлдөхгүй юм. Тэгээ нөгөө нэг яагаад энэ нөгөө тэмдэг тавиал те яалтчгүй ингээл нөгөө хүнийг нас барахаар нь ингээл баруун гар дээр нь тэмдэг тавьчих тэр. Оо, энэ сүнсний мөнгө гэхээр зүүн гар дээрээ тийм мингтэй зинхтэй гарч ирээл. Одоо ингээл худлаа гэх гэхээр ялтчгүй ингээ гараад ирсэн байгаа юм яах юм, тийм үстэй. Яг би өөрөө бол шинжлэх ухаанд итгэдэг хүн байхгүй юу? Шинжлэх ухааныг эрхэмлэдэг, хамаагүй иймэрхүү юм ярихаар хүн мунхруулчих вий гэж боддог талдаа. Гэхдээ найруулагч хүний үүднээс ер нь бол нөгөө мэдлэг олж авах цорын ганц арга бол шинжлэх ухаан биш шүү дээ. Мэдлэг олж авах олон янзын арга байж болно. Үнэн худлаа юу л гэдэг асуудал болохоос, тийм үстэй. Мэдлэг мэдээллийг олж авах. Заримдаа шинжлэх ухааны үнэнгээ бодсон юм дараа нь няцаагдаад л өө биш байсан байна, ийм болсон байна гэдэг шиг ялгаа байхгүй тий. Тэгэхээр тэр утгаараа энэ сэдэв рүү би живээд орчихсон байхгүй юу. Тэгээ живээл ороод явж идэл эн чинь сүүл рүүгээ Манжийн хаантай ч холбогдоол, Гитлертэй ч холбогдоол, нөгөө Ананербе төсөлтэй ч холбогдоол тий. Ингээл ухаад байх тусам эн чинь бүр замаа алдаад ирэнгүүт сүүл рүүгээ ерөөсөө за энийг бүр ном бичих хэрэгтэй. Тэгэхдээ энийг одоо жишээлбэл ямар шинжлэх ухааны ном бичихтэй биш. Диссертац хийлтэй биш болохгүй. Энэ ерөөсөө уран зохиолын ном л болох юм байна. Фантаз тий. Сайхан фантаз, хүн сайхан уншаал ингээл яачих тий ийм зүйл. Яагаад гэвэл өнөөдөр бид нар шинжлэх ухааны 90 зуунд амьдарч байгаа учраас яг шинжлэх ухаанаар батлагдаагүй зүйлийг үнэн гэж үзэхэд хэцүү байхгүй. А тэгэхээр тэрийг ингээд хүмүүст их тийм итгүүлэх гэж ярих нь бол одоо мунхруулах ч байдаг юм уу те, нэг юм аюултай байхгүй те. Бас тийм буруу ашиглах те, хүнийг мунхруулах тийм хүмүүс бас гарч ирдэг учраас. А энийг бол зүгээр уран зохиолын ном болгох нь зүйтэй юм гэж бодоол ийм юм руу сэдэв рүү живэд орцол яваад байгаа. Тэгээд үгүй тэгээд одоо эхнийх нь ер нь тэгээд яг ингээд ашиглах тэр одоо ингээд би тэр маргааш сэдвүүдээ гаргах байхгүй. Сүнс гэхэр чи өөрөө бүр аягүй өргөн сэдэв юм аа. Зүгээр хамгийн суурин за байна уу байхгүй юу гээс авахуулаад хүн болгоны сүнс байгаа юм. Манай буддизм чинь бүр ингээ малын сүнс гэж байгаа шүү дээ. Малын тэр хөлөнд нь тэдэнд байдаг байдаг ч илүү бүр тэгээ малын сүнс, амьтны сүнс гээ явж тэгжээс орчин үеийн кино ч юм очиж муу ёрын сүнс сүнс олгоо хийчих ингээд сүнс өөрөө хэдийн олоо явчлаа. Толгой ирчихэж байгаа байхгүй. Тэгээ ерөөсөө ингээл дандаа хамаг юм чи ингээ нэг юм ялангуяа Монголд бол нөгөө нэр томьёоныхаа асуудлыг бид нар нэг их цэгцэлдэггүй учраас нөгөө нэг нэрээр аягүй олон ухагдахуун нэрлэгдчихэж байгаа тий. Одоо ghost гэх юм бол юу юм те? Тэ. А тэнгуү soul гэвэл юу юм те? Гэх мэтчлэн те. Ингээд бүгдээрээ л бид нар сүнс гээл зарим нь сэтгэл гээл орчуулаад зарим нь аймаг гээл те. Тэнгуут явж явж ингээд тэр сүнс гээд одоо миний хэлээд байгаа тэр ойлголт болбол бидний физик биш биеийг л хэлнэ гэж ойлгоод байгаа. Ер нь бол. За. Одоо бид хүн гэдэг амьтан чинь нэг юм физик биетэй байна. Мэдээж. Тэ? Физик биеэс гадна нэг ухамсар гэдэг нэг юм юм байгаад байгаа байхгүй юу? Физик биш нэг бие байгаад байна шүү дээ. Тэнгуут тэр физик биш биеийг л сүнс гэд нэрлэчихэж байна тэ. За. А гэтэл амь гэд бас нэг юм байгаад байна шүү дээ. Тэр физик бие одоо таны яриад байгаа тэр сүнснээсээ тусдаа юу? Гэхдээ сүнсийг л яг тэр физик биш бие гээд үзчихэл гэж бодож байгаа юм л да тий. А физик бие нь бол одоо миний бие махбод энэ махан бие тий. Энэ атом молекулоос бүтсэн энэ бие тий. А гэтэл энээс тусдаа нэг юм байгаад байна тий. Бид нар ингээд ухамсарлаад өөрийнхөө амьд байгааг ойлгоод мэдрээд ингээд яваад байдаг нэг юм бидний дурсамж хамаг мэдээлэл зэдэл агуулаад ингээл байгаад байгаа нэг ийм юм байгаад байна л гэж хүмүүс үзээд байна шүү дээ. Эртээ үеэсээ. Тэгээд энийг л сүнс гэд ерөнхийд нь нэрлэчхээд байна л гэж би бол ойлгоод байгаа байхгүй юу. За. А тэнгуут амь гэд нэг юм гараад байна шүү дээ. Амь гэхдээ амьтай байна, амьд байна гэдэг нь юу юм бэ гэвэл ер нь бол энэ сүнс буюу тэр физик биш бие, физик бие хоёр нэг дор оршин тогтнож байгаа тэр хэсэг хугацааг л амьтай байна гэж үзээд байна л гэж ойлгоод байна. За тийм баг. Тий. Энэ хоёр салчвал амьгүй болчих. Тий. Тэ. Гэдэг л тийм л ойлголт юм байна л гэсэн. Тийм эцсийн дүгнэлтэнд л хүрж байгаа байхгүй юу. Аа. Тэгж л ойлгоод байгаа юм ер нь бол. Аа. Аа, лотууд чи. Лотууд чи юу? Тий. Аа. Гөө нэр тийм л шүү дээ. Яаж ч утсан тийм. Тэгж л ойлгож байгаа. Тий. Тэгээ яг энэ нөгөө сүнс гэд за яг зүгээр байдаггүй юм байна гэд бодчих. Аа. За. Байдаггүй, сүнс байдаггүй гэд хэдүүлээ эхлээ бодоод үзье л да. Тэгвэл энийг яагаад хүмүүс байдаг гэж бодсон бэ? Тийм логик асуулт. Тэгээд нэг асуулт гараад ирнэ дээ. Тэгэхээр би үхчээд хайчих вэ гэдэг нэг ийм юм гарч ирж байгаа байхгүй юу? Би үхээд миний бие ингээд хоршуулагдаад ялзраад байд юм уу ингээд задраад алга болчихоор миний энэ бодол ухаан санаа ухамсар. Өөрийгөө энэ мэдэрж байгаа энэ юм хаачих юм. Нэгдүгээрт. За. Хоёрдугаарт нь ээж аав хайртай хүнээ алдчихлаа. Тэ? За ингээд оршуулаад энэ хүн ингээд огт байхгүй болчлоо гэхэд тэрэнтэй хүн бас нэг эвлэрмээргүй байгаад байгаа байхгүй. Тэ? Нөгөө зүрх сэтгэлдээ тэмээр ч юм уу тэ зовсон шаналсан үедээ санасан үедээ ямар нэгэн ээждээ ч юм уу хэлмээр ч юм уу аавдаа ч юм уу хэлмээр ч юм уу үе гараад ирэхээр тэнд нэг юм хэрэгцээ гарч ирж тэ. Ямар нэгэн хэрэгцээ байгаад ш. Тэр ойр дотны хүмүүсээ алдсан тэр хүмүүстэйгээ харьцах ямар нэгэн хэрэгцээ байгаад ш. Тэ. Тэгэхээр зэрэг ийм юмнуудаас шалтгаалаад одоо ингээд сүнс байдаггүй маа гэж үзэх юм бол ийм хэрэгцээ байгаа учраас тэрийг ингээд хүмүүс зохиомлоор гаргаж ирсэн юм аа гэдэг байдлаар одоо материалист талаар хандах юм бол ингэж бас хандаж болж байгаа. За. А гэхдээ энэ чинь бас л явж явж юу хэлээд байна гэвэл ямар нэгэн толгойд одоо ухаан санаанд л орж байвал тэр зүйл байх боломжтой гэдэг нэг юм байгаад байдаг байхгүй. Аа. Бид нар огт байхгүй юмыг төсөөлж чаддаггүй. Огт байхгүй юмыг төсөөлөх боломжгүй. А тэгвэл бид нар төсөөлж чадчихвал тэр байж магадгүй гэдэг нэг юм. За тий. Дахиад нэг эргээд нэг эргэсэн логик гараад ирж байгаа байхгүй тий. Тий, тэрийг би нэг толин тусгал гэж уншиж байсан. тий. Тэгэхээр зэрэг төсөөлж чадчихвал байж магадгүй гэдэг бол бид нар тийм юм төсөөлөгдөөд байдаг учраас эргээд сүнс чинь бас байж магадгүй гэдэг л ийм л юмнууд гараад байгаа байхгүй. Тий, наадах чинь ингээ нөгөө юуг тэгж ярьж байсан байхгүй. Одоо бид нар ингээ нөгөө нэг бидний байхгүй юм шиг хэрнээ байгаа юм шиг бодогдоод байдаг олон зүйлс төсөөллөөс урган гарсан юм. Тэрийг юугаар логикоор хөөсөн гэсэн чинь цэнхэр дэлхий гэдэг тэр нөгөө 100 Монгол 100 эрхэм нэвтрүүлэг дээр Баабар гуай ярьж байгаа байхгүй. Цэнхэр дэлхий гээд нэг яруу найрагч бүр одоо Гагарин сансарт нисэхээс бараг 30 40 жилийн өмнө шүлгэлцсэн байсан. Тэгээ тэр нөхөр бол ерөөсөө дээшээ бүр тэ үсрээл 2 м л үсрээ явж. Ерөөсөө дэлхийг ингэж тэ уулан дээр гараа ингэж хараад холоос тэ дэлхийг ингэж бүр ийм бөмбөрцөг хэлбэртэй тэгээд одоо цэнхэр ер нь ихэнхдээ усан цэнхэр юм байна гэж хараагүй. Тэгтээ нөхөр төсөөлсөн гэдэг байгаа байхгүй. Яруу найргийн онгодоор чинь юугаар чинь төсөөлсөн. Тэгээд гэхдээ наадах чинь зүгээр ингээ тэнгэр рүү хараад үнэхээр чи цэнхэр тэнгэр харагдана шүү дээ. Тэгэхээр л тэгэл хэлсэн чийж болно шүү дээ. Тэгээд бүхэлдээ цэнхэр тэгвэл тэгж төсөөлсөн ч байж магадгүй. Тийм ээ. Гэхдээ тий одоо яа хүний ингээд харахаар цэнхэр айгуу тэгэхээр ингээд бөөрөнхий цэнхэр юм байгаа болон Бөөрөнхий цэнхэр юм. Гэтэл араа та болохоор дэлхийгээ биш тэнгэрийг цэнхэр гэж хараад шүү дээ. Тэр чинь болохоор цэнхэр дэлхий буюу өөрийнхөө амьдарч байгаа одоо энэ газар руугаа харж байгаа цэнхэр юм гэж бүрцэн хийж нэг юм бөөрөнхий Залаваар тийм баг. Нөгөө нэг гурван мэлхэн дээр тийм яс мэлхэн дээр дэлхий оршиж гэд тий тэр шиг л юм би ярьж байна л да яг үнэндээ тий. Тэр сүнсний талаар тэр төсөөл гэдэг дээр би харин тий тэр нөгөө нэг одоогоос 15 6 жилийн өмнө баахан блог бичдэг байсан шүү дээ хүмүүс. Тий тэгэхэд ингээ нөгөө нэг ер нь бол бидний байхгүй гэдэг байгаа юм чинь толины тусгалаар бид нар мэдэрсэн байгаа болохоор байгааг энэ л харж чадахгүйгээс биш. Тэрнээс орд нэр ерөөсөө байхгүй юм хүн огт төсөөлж чадахгүй. Тэгэхээр нэг ийм юм байдаг шүү дээ. Одоо зүгээр амьдрал дээр ярья заа юу. Амьдрал дээр ингээд айгүй нэг юм сүсэгтэй хүмүүс байдаг шүү дээ. Юм болгонд ингээд шижиглэж хандаал, юм болгоно засал хийлгээл, юм болгон дээр ингээд хүн рүү гүйж очиол те. Тэр тийм хүмүүст л айгүй их тийм юм тохиолдоод байх шиг санагддаг. Зүгээр амьдрал дээр шүү. Яг тийм хүмүүст л юм тохиолдоол, юм болж бүтэхгүй болоол тэгээд тэр юмгаа тэгээд тэр нэг далдын хүчээр болгоол те. Тэгээд далдын хүчээр болгоол яваад байдаг хүмүүс байгаад байгаа байхгүй юу? Үгүй яг тийм тохиолдол байдаг шүү дээ. А тэгэхэд бүр над шиг хүн бол би ер нь хэзээ ч нэг очиж би нэг тэгж байгаагүй мөртлөө миний амьдрал ингээд болоол яваад байдгийн. Тийм тэгэхээр би нэг тийм зүгээр айгүй ойрын нэг сайн найз байдаг байхгүй юу? Тэгээд тэдний гэрийнхэн болон тэр найз маань ингээд зэг ингээд сонсох юм бол тэр нэг далдын хүч л тэдний гэр бүл тэр хүнийг л ер нь ингээд өдий зэрэгтэй авч явж байна. За. Тэгээ би тэгээд заримдаа би боддог юм. Эсвэл би одоо тийм юм дээр очиод илүү гоё явах чинь юм билүү гэж заримдаа гэнэт бодогддог. Үгүй яа. Очоос ламтaalгүйгээд байсан. Харин тийм. Одоо тэр хүний талаас бодох юм бол одоо ингээ фейсээр ингээл байсгаал та нар ер нь 10 жилд косинус синус үзээд юу гийгүүлсэн тэрийг юунд хэрэглэсэн за нэг баахан гардаг штэ. Яагаад гэвэл косинус синусээ ойлгоогүй хүн хэзээ ч тэрийг хэрэглэхгүй байхгүй. Одоо танд ухаалаг гар утас байхгүй үед танд хэзээ ч ухаалаг гар утас хэрэг болж байгаагүй байхгүй. Тий. Тий. Яагаад гэвэл гар утас гэж юу ч байдгийг мэдэхгүй хүн үхснээрээ хэрэглэх юм тэрийг. Тий. А мэддэг болвол тэрний чинь хэргийг гаргадаг. Косинус синусыг өдөр тутамдаа хэрэглээд явж байгаа инженерүүд байна. Өдөр тутамдаа энэ бүх юмыг хийгээд явж байгаа хүмүүс байна. Мэддэг учраас хэрэглээд байгаа байхгүй. Жишээлбэл англи хэл сураагүй хүн, огт сураагүй хүн хэзээ ч англи хэл хэрэг болохгүй байхгүй. Хэрэглэж чадахгүй шүү. Байхгүй юм чинь. А сурчвал хэрэглээл яваад байна. Тэгнэ. Тэгэхээр яг тэрүүн шиг зүгээр тэр хүний талаас харах юм бол үнэхээр тэр хүнд ингээд сэтгэл зүйгээ өөрөө засчдаг ч юм уу, үнэхээр тэр ижид нь байдаг ч юм уу те. Адаглаал тэр хүн ингээд нэг юм барьц алдаал сандраал зовж зүдрээл те сэтгэл зүй нь ингээд хямарсан үедээ очоод уншуулчихад өөрийнхөө сэтгэл зүйг л засчихж байгаа байхгүй те. Мухар сүсэг яг тэр яг тэгж тайлбарласан байлаа шүү дээ. Өөрийгөө хамгаалах механизм гэж. Сэтгэл зүйн маш том механизм гэж. Мухар сүсгийг. Мухар сүсгийг. Тэгэхээр мухар сүсэг хүнд ер нь хэв хэмжээндээ байж байгаа ёстой. Тэр чинь өөрийгөө хамгаалж байгаа юм гэнэ. Одоо ингээд хордор чинь ингээд нэг одоо юм гүйлээ гэж бодно шүү дээ, тийм ээ. Тэгэх юм бол гээд нөө чи надад одоо зүгээр гэж би бодоод явсан зүгээр тэр чинь хамгаалаад байна шүү дээ. А тэгэхгүй за надад одоо муу юм тохиолдоно гэж айгаад яваад байх юм бол бас нөө сэтгэл санаа чинь ингээд тавгүйтээд эвгүй болох нь шүү дээ. Тэгээ тэрүүнийг мухар сүсгээр ингээд дарчвал тэгээд Одоо жишээлбэл бүр супер гэж байгаа байхгүй. Хамгийн инээдтэй мухар сүсэг жишээлбэл шинжлэх ухааныхны мухар сүсэг гэж юм байна шүү дээ. Одоо жишээл би Харвардын сургуульд их сургууль дээр очисон. Тэгэнгүүт Харвардын сургуулийн чинь тэр хашаан дотор Джон Харвардын хүрэл баримл байж байгаа шүү дээ. За. Тэрний чинь зүүн гутал ингээд хүрэл хөшөө зүүн гутал мөлжижсэн юм гялалзсан юм байж байгаа шүү дээ. Яагаад гэхээр тэр Харвардын тэр гутланд хүрэхээр зэрэг одоо онц сурдаг ч гэдэг юм уу те. Мухар сүсэг тэнд байж шүү дээ. Хамгийн лаг нөхдүүд ингээд шалгараад хамгийн тий. Нөгөө мундаг эрдэмтэд байж байгаа шүү дээ. Тэр чинь очиж тэрийг хэлж шүү дээ. Нэгдүгээр инээдтэй юм. Хоёрдугаар инээдтэй юм чинь нөгөө сансрын нисгч нарын мухар сүсэг байна шүү дээ. Нисэхийнхээ өмнө автобусныхаа дугаар руу шээдэг. Тий. Тэр чинь одоо яах юм? Тэр шинжлэх ухааныхаа хүчээр тийшээ нисэж байгаа хүмүүс юм дээ. Тэгтэл сэвтэй байхгүй юу? Тэр чинь за үгүй би үгүй гэж чэвхгүй яваад ороо сөнчүүл яах вэ? Нэг юм тархи толгойд нэг юм байгаад байна шүү дээ. Тэгэхээр яг хуу энэ үнэн ч худлаа ч би ер нь бол нөгөө шинжлэх ухааны талдаа гэсэн шүү дээ. Ингээ мухар сүсэг янз янзын юмыг нэг их тоодоггүй. Манайх ч одоо хөвсгөлийн алихгүй. Тэгээ ах маань ингээд аав ээж хэдэн үеэрээ буу удган айхтар коммунизмын үед нууц мууцаар юм хумаа хийдэг барьдаг тийм айл бас одоо манай ах мах хүртлээ зайр майр ингээ би нэг итгэхгүй. А гэсэн мөртлөө үгүйсгэхгүй. Тий. Тэгээд явж байгаад 2009 онд би бурханчлаа Пүрэвбаттай найзлаад тэгээ мань хүний нөгөө орчуулсан богдын бошгуудыг уншиж байсан. Тэгээ богдын бошгуудыг уншаад ирсэн чинь тэнд юу байж ийн гэхээр нөгөө одоо жишээлбэл 21 оны хувьсгалын тухай тий тэр 5 дугаар богдын бошго дээр байж байгаа байхгүй юу? Хөх ухаан дээр цагаан азарга давхарлаа цагаан азаргыг улаан бух мөргөж хөөгөөд Монголын цог залийг ийм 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 нэртэй ийм хүмүүс авч одно модно гэж бичсэн. Тэгээ тэнгууд хөх ухан гамин байгаад цагаан азарга нь бороо байгаад улаан бух нь улаан орсон гэд орж ирээд ингээд тэгээ Монголын цог залийг авч яваад ИС ямар ямар гэм ийм нэртэй хүмүүс Монголын цог залийг авч явнаа мавна гэд ингээд бичсэн байдаг байхгүй. Тэгээд тэрий чинь уншингуут гүнжтэй ямар сони ингээд бодоол яг тэр үед чинь шувууны ханиад гарч ирсэн. Тэнгуут одоо ингээд шувууны өвчин гарна, хулганы өвчин гарна, гахааны өвчин гарна, инээ тэрэ гэл ингээл тэр бошгууд дээр чинь ингээл бичсэн байгаа байхгүй. За. Тэгээд би чинь гайхаал ирэнгүүт тэгсэн чинь тэнд яг 2009 онд яг тэр жил тэр бошгон дээр юу байж исэн бэ гэхээр төмөр тийрэн хүн болох цаг гэх нэг юм байж. За. За Android. Тэгээд байж исэн чинь яг тэр жил нөгөө нэг анхны робот Арабын нэгдсэн Эмират улсад иргэншил авсан байхгүй. За. Нөгөө София гэдэг нэг эмэгтэй робот шүү дээ. Арабд бүр иргэншил аваад тэгээд нөгөө тий чинь нөгөө Уилл Смит Холливуудын одууд очиж ярилцлага марилцлага хийгээ тэр робот хүмүүстэй чинь уулзаад боо юм болоод эхлэегүй юу. Тэгээд тэр мэтийн юмнуудыг үзэн гот гэж та юу болоод байна. Гайхаад эргэлздэг юм аа. Тэгээ ерөнхийдөө тэр тал руу ингээд нэлээн ухаад үзсэн. Гэхдээ. Нөгөө нэг улаан материалист зам маань бол ерөөсөө алдагдахгүй байгаа байхгүй. Тэгээ худлаа байвал яах юм гэл те. Дандаа тийм хэмжүүрээр те. Шууд ингээд бурхан минь үнэн юм байна гэж ингэж хандахгүй. А гэтэл тэнд бол ингээд яалт ч үгүй өнөөгийн бидний хүрээгүй мэдлэгүүд бас зарим газар нуугдаж байгаа юм уу гэж би харсан. Жишээлбэл тэр тэмдэг тавьдаг одоо тэр тугалга ширгэлэх байж шүү дээ, тийм ээ. Харин тийм ээ. Тэр бол ингээд бүр яалтчгүй гардаг шүү дээ. Би бүр тэрний чинь зургийн цуглуулга хийж байсан байхгүй. Яг ингээд анаашин тоглоом яг нөгөө тугалга бүр тэр анаашнаас хэвээ цутгачихсан юм шиг гарч ирж байгаа чинь тий. Тэгээ тэрийг чи одоо юу гэж тайлбарлах? Ямар ч байсан би хоёр охиноо ширгэлж л байсан. Тий, тэр бол би бас өөрийнхөө айгу шинжлэх ухаанч. Айгу одоо сүүлдээ би хэзээ юмыг яаж мэдэх вэ? Одоо миний философи тэр юмыг яаж мэдэх вэ? Тийм ээ? Тий, юмыг яаж мэдэх вэ? Одоо яг л тэр болсон. Яг гэх юм бол нүдэнд харагдахгүй байгаа юмыг чи байхгүй байна гэж үгүйсгэж болохгүй юм байна гэдгийг л айгу бүр ингээ яс махтандаа тултал ойлгосон гэх үү? Тэгээд яг хав тэр нөгөө тэнд яг тэн дээр чинь давхцаад нөгөө нэг харанхуй энерги хар материйн тухай нээлтүүд гараад ирж байгаа байхгүй. Тэгээд тэр чинь ингээд нөгөө бидний мэддэг орчлон ертөнцийн чинь нэг 15 хүрэхгүй хувийг л бид нар мэддэг юм байна. Бусд нь бол ингээд чөтгөр бүүмэд байна. Ингээ гараад ирж штэ. Тэгэхээр чинь тэр орон зай тэр юунд юу ч байдгийн бид нарт яаж ч нөлөөлдгийн одоо бидний мэддэг физик тэрийг хэмжиж чадахгүй байгаа. Тэгэхээр чи ингээд нөгөө энэ муу маа нэг ламд очиж ном уншуулад байх юм гэж бодоод байсан нөхөр надаас ухаантай ч байсан юм уу? Чөтгөр бүүмэд болчиход байгаа байхгүй. Гэхдээ яг бид нар бол ингээд энэ амьдралаа ингээд дууссан тий. Ингээд энүүндээ итгээл ингээд явцсан. Гэхдээ бусад мэдлэгийг бас үгүйсгэж болдоггүй юм байна гэдэг л тийм л юмыг л олж харж. Тэр зүгээр юу яаж исэн бэхгүй. Би сая нөгөө нэг буддийн шашны талаар нөгөө нэг үхэл юу юм уу гээд ингээ явсан чинь тэр нөгөө нэг би тэр нөгөө нэг буддийн шашин судлаач ингэж асуулаа. Яг үнэндээ бурхан байхгүй гэж та нар хэлчихэд тэгэл аймар том том бурхан ингээд бариад байна гэх тий. Тэгээд тэгсэн чинь явж тэгж л. Үгүй харин тийм ээ бурхан байхгүй тий. Бурхан буддаа өөрөө ч хэлсэн бурхан байхгүй. Чи өөрөө хичээгээд бурхан болж болно. Тий. Тэгэхдээ тэг бурхан буддаа тэгж хэлээ тэрнээс нь хойш нь хүмүүс бурхан байхгүй гэхээр хүлээж авч чадахгүй. Тэгэл тэрс харахгүй бол төсөөлөхгүй байна. Тэгээд тэрнийх нь үр дүн. А харин нэг сонирхолтой юм нь тэр нөгөө бурханы ном чинь ингэдэг юм биш тийм чинь. Мянган бурхан ирэх одоо юу сайн цагийн мянган сайн цагийн тэгсэн чинь бидний бурхан багш чинь дөрөв дэх бурхан. Тий, дөрөв дэх нь гэж. Одоо 996 бурхан ирнэ. Гэдэг ийм одоо башиг гэдэг юм уу тий одоо онол номтой юм байна л да. Тий. Бурхан буддаагаас өмнө гурван том бурхан ирсэн байсан. Тэгээд тэрнийх нь одоо тэр нөгөө бид нарт айл девангарт гээд ярьдаг девангар чинь нэг бурхан байхгүй. Буддагийн өмнө ирсэн нэг бурхан. Девангар. Тий, девангар чинь. Тэгэхээр чи тэр ингээд Буддаа чинь дөрөв дэх бурхан Буддаагаас хойш дахиад 996 бурхан ирнэ гэж. Одоо дараагийн ирэх бурхан Майдэр гэдэг тий. Майдэр бурхан. Тэгсэн чинь тэрэн дээр ингээд нөгөө фантазиг нь би ингээд уншихгүй тэгсэн чинь айгуу сонин нь тэгж байгаа юм. Яг ингээд одоо энэ цаг үе чинь ингээд юу ясаар байгаад хүмүүс бүр 100000 насалдаг болох юм гинэ. Одоо Буддагийн ирэн үе чинь. Хүмүүс бүр 100000 насалдаг болно. Тэгээд бүр ингээд бүр ямар ч бурхан шүтэн мүтэнгүй болоод ингээд бүр адгийн хогийн болоод тэгээд бүр ингээд замраад ингээд дуусахаар Майдэр ирж аварна гэж байгаа байхгүй онолоороо. Тий, тэгсэн чинь хүмүүс 100000 хүртэл наслана гэдэг тэр томьёо моёо байсан чинь саяхан шинжлэх ухааны нийтлэл дээр хүн толгоогоо тастаад тий хөлдөөч. Дээрэс нь онолын төвшинд бусад одоо гариг руу бид нар ер нь ангараг руу бараг хүрч чадахгүй гэдэг шүү дээ тий замдаа хүчин. А бусад гариг руу аялахын тулд генийг бол хангалттай хэмжээнд өөрчлөх онолын төвшинд хүрсэн. Генээ өөрчилж болно гэж. Тэгэнгүүт тэр одоо оддын дайны гэсэн үг. Тий, оддын дайны тэр сонин сонин амьтан шүү дээ. Тэр чинь тэр ирээдүйн хүмүүс өөрсдөө тийм болгоно. А мутацид ороод явах. Мутацид орно. Хүний тэр нэг сонирхч. Тэр чинь тий ингээд оддын дайн ингээд хий фантазлаад байгаагүй гэдэг. Бидний үр хожигод Баттулга гэж байгаа байхгүй. Би тэгж фантазлж тэр тэгэхээр ингээд айгуу сонин ингээд би биенийг ингээд тэгээ хүн ер нь ингээд өөрийгөө унтуулаад юм генээ өөрчлөөд унтаад тэгээд одод хооронд 100000 жилээр аялж болно. Онолын түвшинд. Тэр ингээд нөгөө яг наад юу чинь тэр virus and weapon гээд нян хорхой ба зэр зэвсэг гээд нэг Нобелийн шагналтай эм зузаан ном байна. Тэрэн дээр ер нь гардаг байхгүй. Тэгээ сүүлдээ нөгөө хүмүүс генээрээ тоглоод хүүсээ дураараа сольдог болоод сүүлдээ амьтан руу дураараа шилждэг болоод молоод тэгээ явж байгаа тэр чинь юм уран зохиолын ном шүү дээ. Тэгээд шилжиж явж байгаад нөгөө сүүл рүүгээ нөгөө генийн доройтолд ороод хэт мутацлагдсанаас болоод генүүд нь задраад тэгээ яг ингээд оригинал нэг ч хувираагүй тийм гентэй хүнийг хайгаад. Тэгээ явж байгаад нөгөөх нь тэр саран дээр нэг харгуухан үлдсэн байдаг. Тэгээ тэрний төлөө компаниуд хоорондоо алалцаж байгаа байхгүй ном байхгүй. Аа. Одоо генээ өөрчлөлөө. Тийм, генээ өөрчлөөг ориг хүүхэн үлдсэн тийм. Тэгээ тэрнийг авчвал нөгөө генээр бусдыгаас илэвчих гээд шүү дээ. Аа за. Тийм, тэгээ тэр чинь аягүй айхтар ном л доо. Тэр их сонин ном байхгүй юу? Эхлээд бүр ингээд хүн төрөлхтөн үүссэн түүхээс ахуулаад ийм түүхийн ном шиг явж байснаа сүүл рүүгээ ингээд бидний үе рүү орж ирээ сүүл рүүгээ уран зохиол болоод фантаз болоо яваад өгдөг ном байхгүй юу? Тэгээд тэр чинь сүүл рээ энэ улс гэж байхаа болиод хэдхэн том компанид хуваагдчихаж байгаа дэлхийн ертөнцийн чинь. Одоо би Sony компани хүн гэл тэн дээр төрдөг, тэн дээр амьдардаг ингээл ингээл дуусдаг. Тийм болоод хөвөрчдөг. Наа тусын сонссон чинь айч. Одоо энэ нөгөө нэг пластик операц хийдэггүй хүн одоо ер нь байхгүй болно шүү. Тийм ээ? Тий, одоо ингээл хүүхдүүд маань аягүй гоё амартай болоод байгаа биз. Тэгээд энэ үнэн болов худлаа болов гээд өөрөө эрхгүй боддог болчихлоо шүү дээ. Хуучин бид нар тий нэг 10 20 жилийн өмнө бол хэзээ ч тэгж хүнийг төсөөлж байгаагүй шүү дээ тий. Тэгэхэд одоо бол ер нь хараал энэ пластик операц хийлгэчихсэн байна даа гэж ер нь ингээл дотор орж ирдэг болоод шүү дээ. Тэгээд ямар ч пластик операц хийлгээгүй хүмүүсийг хай гээд одоо явах цаг удахгүй ирэх юм билээ. Тийм магадгүй байх. Тийм ээ. Эхлээд эвгүүцээд байсан чинь эхлээд тэр гоо сайхны мэсэл хийсэн хүмүүсийг ингээл гадуурхаад эвгүүцээд байсан чинь одоо бол бүр ингээ те хин хамаатай. Оо тий. Эрх шийдэх тий. Түрүү тэр Бадмаах тэр ярьж байсан толгоогоо тастаад одоо тэ хүний биен дээр залгачингууд тий тэгэнгүүт дахиад нөгөө асуулт чинь одоо нөгөө ghost гэх юм үү soul гэх юм үү тий сүнс сэтгэл ухамсар нь хэнийх байх юм бэ гэж байгаа юм. Аа тий. Энэ дээр одоо хэнийх нь байх юм. Энэ дээр зэн буддизмын маш гоё юм байдаг. Шал өөр хүний толгой өөр хүний бие хоёр ингээд нийлцсэн. Энэ хэнийх нь одоо хэн гэх вэ гэдэг аах тэр. Зэн буддизмын нэг гоё домог байдаг энэ дээр. Аа. Бие үзлийн тухай. За. Одоо тэр маш гоё. Зэн буддизм их гоё штэ. Аа. Зэн буддизмын тэр домог дээр яадаг вэ гэхээр нэг хулгайч нөхөр борооноос хоргодоод гүйж очоод нэг ийм байшин дотор ороод нуугддаг байхгүй. За. Тэгээд нуугдаад байж байсан чинь нэг чөтгөр Аа. нэг үхсэн хүн идэх гээд чирээд ороод ирж байгаа юм л да. За. Тэгээд чирээд орж ирээд тавьчаад нөгөөтгөө тавьчаад яваад өгсөн араар нэг чөтгөр орж ирснээ нөгөө үхсэн нөхрийг идэх гээд байж байсан чинь нөгөө чөтгөр буцаж ирээд тэгээ нөгөө хоёр чөтгөр нөгөө хүүрийг булаацалдаад хоорондоо зодолдож байгаа. За. Тэгээ би авчирсан үгүй минийх юм. Тэгээд зодолдож ирсэн нь юу яадаг байхгүй юу? Ерөөсөө хэнийх нь гэдгийг гэрч олъё. За. Энэ дотор ямар нэгэн амьд амьтан байвал хоёулаа гаргаж ирээд тэрүүгээр гэрчлүүлнэ гээд. За. Тэгээ нөгөө байшин нэгжээд манирыг гаргаад ирдэг байхгүй. Аа. Тэгээ манирыг гаргаж ирээд за энэ юуг хэн авчирсан бэ гэсэн. Үгүй энэ чөтгөр эхлээд авчирсан юм аа гэд тэгсэн. Харж гин үү гэсэн нөгөө чөтгөр нь уурлангуутаа нөгөө залуугийн чихийг тас хотолж байгаа. За. Тэгсэн нөгөө чөтгөр нь нөгөө үхсэн хүний чихийг аваад оронд нь наагаад өгчөж байгаа байхгүй. Тэгсэн нөгөөх нь нөгөө чихийг хотолцсон нөгөө чихийг тастаа наагаад тэгсэн гарын тастгаар нь гарын тасад наагаад ингээд сольж холиод ингээд бүр ингээд Аа ёстой. бүр хэн нь юу чөтгөр мүү мэд болж байгаа байхгүй нөгөө нөхрийг. Тэгээд чайчаа сүүлдээ нөгөө хоёр чөтгөр ядрангуутаа за болиг нөгөөх үлдсэн тараагаа хийцэн баахан эрхтнээ хувааж идчихэд яваад өгч байгаа байхгүй. Тэгээ мань залуу ганцаараа үлдчихэд явж байхдаа бодож байгаа. Энэ би юм уу биш юм уу? Энэ би мөн үү биш үү те? Аа. Тэр яг тэрэнд байхгүй юу? Тэгэхээр энэ чинь нөгөө тэр буддизмын тэр аягүй том би гэдэг юмны тухай нэг том онол байгаа шүү дээ. Яг үнэндээ би гэдэг чинь хэн юм бэ? Тэгэхээр олддоггүй байхгүй. Тийм гэсэн. Одоо жишээлбэл би ийм гартай юм уу гэхээр би 3 жилийн өмнө яг ийм гартай байсан юм уу? Үгүй шүү дээ. Тэ? Би жоохон байхдаа ийм байсан юм уу? Үгүй. Тэ? Тийм. Тэгвэл миний үзэл бодол юм уу гэхээр зэрэг би 2 хоногийн өмнө шал өөр үзэл бодолтой байсан. Тий, яг үнэн. Тэ? Гэх мэтчилэн ингээд яг өөрийнхөө би гэдэг мөн чанарыг хайгаад байхаар олддоггүй байхгүй. Харин яг тэгж байсан. Тий. Тэгэхээр тэр нөгөө нэг тэр тэгээд ирэхдээ юу руу ордог вэ гэхээр зэрэг одоо энэ яг би нэг хоосон чанарын онол руу яриад байна. Энэ юу руу ордог вэ гэхээр энэ чинь нөгөө нэг суурийг танин барих гэдэг юм руу орчиж байгаа. Аа. Тэгэхээр аливаа зүйл бол ерөөсөө нэг ухагдахуун л юм байна. Тэгээд тэр ухагдахуун гэдэг нь өөрөө нэг мөн чанарыг л илэрхийлж байгаа юм гэдэг юм руу орчдөг байхгүй. Аа тэгээд ирэхээр энд нөгөө сүнстэйгээ яагаад холбогдож байна гэхээр хүн гэдэг бол сүнс л юм байна. Явж явж гэдэг юм руу орчдөг. Одоо бүр ингээд их энгийнээр тайлбарлах юм бол за сандал гэж юу юм бэ гэл тэгж штэ. Тэнгуут одоо сандал за сандал аваад ир гэвэл ямар ч хүн сандал авчирч тавьчихна даа. Тэгтэл яг аль нь сандал юм? Энэ модоор хийчихсэн болохоор сандал юм уу? Суудаг болохоор сандал юм уу? Тий. Тэгэхээр зэрэг төмөр байж болно те. Ийм хэлбэртэй болохоор гээд ингээд материал бүх юм судлаад байхаар энэ сандал гэдэг чинь байхгүй болоод ганцхан тэр суудаг учраас сандал гэдэг ганцхан ухагдахуун л үлдчихэж байгаа. Тэгээд ухагдахуун зөвхөн тэр ухагдахуун үлдчихээр хоосон чанарыг танин барьсан хүн гэдэг чинь оргуугээс бүх юмыг гаргаж ирээд бүх юмыг оргуу руу шингээж чадах чадвартай гэдэг чинь ерөөсөө тэрийг хэлж байгаа юм бэл. Тэрнээс ийм ид шидээр сандал гаргаж байгаа юм биш. А хоосон чанарыг танин барьсан хүн бол сандал хэрэгтэй байна гэхэд суудаг гэдэг ухагдахууныг л мэдж байгаа учраас сандал хайхгүй чулууч байсан юу ч хамаагүй нэг бөгсөн доороо тавиад суучих юм аа. Учраас сандал. Тэ? Тэгтэл а туйлаасаа тэр хүнд сандал гэдэг ийм л юм байдаг гэд туйлаасаа итгэдэг мунхардсан хүн гэж байгаа юм тэрийг. Туйлаасаа итгээд тэр мунхардсан хүн бол сандал гэж ийм л юм байх ёстой гэчээл тэр хүнийг хайгаад. Тэгээд тэр хүнийг хайгаад байд. Би сандалгүй байна гэж. Тий. А гэтэл юуг тэр сандлыг мөн чанарын танин барьсан хүн зэвсэг болгосон ч болно. Түлээ болгосон ч болно. Тэ? Аа. Өөрөөр хэлбэл тэр хүн нэг юмд баригдахгүй болчихож байгаа. Хоосон чанарыг танин барьчихаараа хүн нэг ийм түвшинд очиж. Олон уралч тий, ер нь ийм түвшинд очиж. Тэгээ яг нөгөө талаасаа ингээ харахад ялчгүй ингээд энэ тэнд явахаар монголчууд бол ялчгүй бүгдээрээ тэр хоосон чанарыг танин барьсан хүмүүс байхгүй. Тийм учраас юмыг их амархан монголчилж чаддаг. Юмыг амайгүй амархан ингээд янзлаад шийдээд ингэчиж чаддаг. Гэтэл тэр нөгөө ховрохч нөхдүүд чинь тийм сэтгэхүй байдгүй юм байна. Тэгээ би бүр нэг инээдтэй мээр. Би сая Холливуд ганц нэг каскадер маскадер янз янзын нөхдүүд хичээл ороод тулааны ухаан ганц нэг юм хүн зааж байгаа байхгүй юу. Тэгэнгүүт нэг мундаг юм мастер нэг хар залуу орж ирж л да. Африк Америк залуу. Тэгэнгүүт айгүй мундаг залуу. За тэгэнгүүт би ингээд за ингэж толгой руу цохивол ингээд хаадаг маадаг гэл ингээд чи 100 давтаарай гээд гэртээ 1000 давтаад ирнэ. Тэгээд үнэхээр ингээд гартаа оруулчаа ороод ирнэ. Тэгэнгүүт нь тав гээд тэгэнгүүт толгоогоо хааж ин. Доош нь ингэхээр дахиад толгоогоо хааж. Үгүй чи тэнийг юм уу чи гэдсэн чинь зогсож байгаа чи яахаар ингэж байгаа юм гэсэн. Би энэ рүү цохихоор яаж хаадгийг заалгаагүй байх шүү дээ. Тэгэхээр нөгөө ингээд юмд тийм баригдмал сэтгэхүй гэдэг чинь тийм байдгийн байна. А бид нар чинь болохоор ингээ хаацсан юм чи ингээ хаачиж болно гэж мэдээд байгаа шүү дээ. Америкт бас яг тийм юм би үз. Нөхөр нь Америк байхгүй юу? Эхнэр нь Монгол. Тэгсэн чинь нэг юм нь ингээд ойчсон юм байна. Ингээд шүрүвдчих ёстой байд. Эхнэр нь болсон хойноо тэгээд нөхөртөө хэлнэ хэвчээ. Надаа шүрүвдчихье гэсэн чинь аа би багаж худалдаж аваад би багаж харна. Тэгээд бараг л заавар маавар гэдэг. Тэгсэн чинь орой өдөр эхнэр нь гутгаар ингээд авч бүр болохгүй болохоор нүд нь ингээд ахаар ингэсэн чинь гайхаал зү. Яасан юм гэл. Тэгээ тий. Багаж ирэх үү. Тий ингээд толгоонд нь орж ирэхгүй. Гутганы үзүүрээр ингээд тэр юунд нь оруулаад ингээд эргүүлчих. Яг тийм байгаа. байхгүй. Тэгээд багаж яаж хийцгийг гээд гайхаа. Бид нарт ингээд сонин байгаад байгаа байхгүй энэ. Тэгтэл нөгөө бид нар нөгөө үндэстнээрээ аваачаад тэр нөгөө хоосон чанарыг танин барьсан хүмүүс байгаад байгаа байхгүй. Ер нь үндэстнээрээ өөрсдөө бүгдийг ингээ ойлгоцсон. Юмны мөн чанарыг ойлгоцсон. А малгай гэж заавал ийм байх ёстой биш. Толгой л халхалж ивэл болоо халууцаад байвал бушууг нийгэм толгой дээр тавьчихна. Тэд нар бол тэгж чадахгүй байх байхгүй. Тэгэхээр энэ үндэстний ийм өөр онцлог гэдэг нэг бас нэг ийм ялчгүй байна. А тэр хүмүүс ч бас өөр онцлогуд нь байна. Тий. Энэ бол ямар нэгэн байдлаар давуу гэсэн бол зүгээр л өөр тий, зүгээр л өөр байхгүй. Тий. Тий. Тэгээд сүнс сэтгэл ухамсар гэх нэг юм аймар олон субъектив ухаанууд байна шүү дээ тий. Тэд нар чи одоо тэгээд нэг юм уу? Тусдаа юу? Та одоо яг юу гэж та өөрийнхөө тэгж томьёолсон юм? Яг хөө би зүгээр ингэж л бодсон. Миний физик биш биеийг л сүнс гэж байгаа юм байна. За. Ерөнхийд нь бүгд ингээд одоо миний ингээд бие ингээд тэгчгээд энэ толгой гар гэж бас ингээд ангилж болно доо. Тэгтэл ингээд тэр бүх юмыг нийлүүлээ сүнс гээд нэг юм нэрлэчихнэ. За. За тэгтэл тэндээс одоо дурсамжууд нь байдаг юм уу те? Одоо анхаарал төвлөрснүүд нь байдаг юм уу? Тэрийг янз янзаар хэлээд. За тэгэнгуутаа тэрнээсээ ингээд нэг хэсэг мэдээлэл энд явж байхгуутаа тэрийг ингээд хүн амьтанд ингээд нөлөөлөх хэмжээнд очичвол хий үзэгдэл ч гэдэг юм уу. Ингээд өөр өөрөөр нэрлээд байгаа байж магадгүй. Зүгээр энэ бол миний таамаг. А гэхдээ нэг одоо ингээд олон янзын шашнуудыг ингээд үзэхдээ шашнууд чинь айгүй сонин байна. За. Жишээлбэл буддизм бол яаж сүнсээ тонилгох вэ л гэсэн туйлын зорилготой яг үнэнийг хэлэхэд. Юу хэлээд байна гэвэл сансрын хүрд гээд нэг их болсон 6 зүйлийн амьтан гээд нэг ийм тойроод байж байдаг нэг ийм амьтад байна гэдэг байгаа байхгүй тэнд. Тэ там бирд адгуус. Хүн тэгээд хүнээс дээшээ дахиад хоёр төрөл байна шүү дээ. Асуур тэнгэр гэдэг. Тэгээд энд ингээл тойроод л төрөөд байгаа энэ сүнс. Энэ дотор гаццсан. Сансрын хүрдэн дотор гаццсан. Хэдэн мянган галан ингээл байж байна. А тэр төгс гэгээрэд бурхан болно гэдэг бол энээс ангижраад л энэний хажуу талд гарчна гэж л үзээд байгаа. Тийм гэсэн. Тийм. Тэгэхээр зэрэг нэг үгээр хэлбэл энэ хүрдэн дотроос сүнсээ тонилгоод байхгүй бол ингээл мөнхийн амар амгаланг олцсон нэг бол ингээл гол зорилго инээ л гэж буддизм бол үзээд байгаа юм. А гэтэл яг Христийн жишин байдгийн өмнө яг эсэргээрээ сүнсээ л тонилгочихгүй санаатай. Сүнсээ л байлгаад байх санаатай. Яагаад чи итгэхгүй мэтгэхгүй байвал чиний сүнсийг устгах чинь а итгээд байх юм бол мөнхийн эзэнт гүрэндээ нөгөө их эзэн чинь аваачаад чамааг ингээд гоё амьдруулад сүнсийг чинь байлгаад ингээд гоё явуулнаа. Тэгэхээр чи эвгүйдэх юм бол сүнсийг чинь устгachнаа гэх гээд байгаа байхгүй юу? Ер нь бол гэх мэтчилэн ингээд ийм жоохон ийм сүнстэй харьцах хандлагууд нь ингээд жоохон ялгаатай байгаад байгаа. Тийм. Тэгэнгүүт одоо буддизм магадгүй буддизм одоо түрүүний яриад байна те тэр яагаад тийм бурхан гээд бурхан биш гээд бурхан байхгүй гэсэн мөртлөө баахан бурхан гээд байгаа юм гэхдээ зэрэг жишээлбэл тэр буддизмын нөгөө нэг таван урсгал байгаа шүү дээ те. Гэлүгва ямаа нямава гармава мармава гэх те. Тэгэнгүүт чинь тэр урсгалууд дотор чинь бурхан гэж юу гэж үзэх вэ гэдгээсээ бас ялгараад байгаа байхгүй юу. Жишээлбэл зарим урсгал нь бид нар хүмүүс байж байгаад бид нар хүмүүсээс дээд төрөлхтнүүдийгээ бурхан гэдээ үзчихээд байгаа байхгүй юу. Одоо тэр лам бурхан байд юм уу, Дамдинчойжоо байд юм уу, инээ тэр эднэр чинь болохоор нөгөө нэг тэнгэрүүд одоо бидний асуур тэгээд тэнгэр гээд энэ биднээс дахиад дээшээ хоёр төрөлхтөн дээр байж байгаа тэднийгээ бурхан гэд үзчихээд байгаа байхгүй. А тэгээ энийгээ зүтээд. А тэгэнгүүт нөгөө зарим урсгал нь наадуул чинь бурхан биш, наадуул чинь зүгээр энэ тэнгэрүүд сансрын хүрдэн дотор бид нартай л адилхан зовлон эдлээ явж байгаа амьтад. За. Гэхээрээ бурхан байхгүй болчиход байгаа байхгүй. Тэгээд энэ иймэрхүү нарийн юмараа ингээд жоохон ялгатай явчихдаг юм байна. Би бол тэгэж ойлгосон. А тэгээд бөөнөр гэхтэр одоо тэр асурын ертөнцид байгаа тэр нөхдүүдтэй харьцаад байна гэдэг байгаа байхгүй. Буддизм тэгж тайлбарлаад байгаа байхгүй. Яагаад гэхээр одоо буддизмд байгаа шүү дээ усан нүдэнд үл үзэгдэх 500 зүйлийн амьтан гэдэг. Усан нүд гэж бидний нүдийг хэлээд байна шүү дээ. Тэгээ бид нар харж чадахгүй 500 зүйлийн амьтан ингээ бид нартай зэрэгцээд ингээд тэр див мэв ад дон чөтгөр шулам ингээд ингээд явж идэг байна шүү дээ. Тэгэнгүүт гоё фантазтай шүү дээ үнэндээ тий. Тэгэнгүүт тэгингээ явж идэг байна шүү дээ. Тэгэнгүүт тэр дотор чинь ингээд бидний дээд талын төрөл биднээс арай лаг болцсон. Юм уурагт бие орхицсон. Одоо сүнс нь ингээд амьдраад явж идэг гэх юм уу те. Энэ төвшөнд очицсон мөртлөө а бүр яг гэгээрээ тэнгэр шиг хэмжээнд очичоогүй. Нэг юм завсрын нөхдүүд байна шүү дээ. Асуур тэнгэрүүд гэдэг асуурууд гэдэг. Тэгээд тэд нар чинь бас дотроо дахиад ангилчихна. Тэнгэрээч гурав ангилчихна. За тэгэнгүүт тэр асуурууд болохоор нөгөө нэг хэрэлдэх тэмцэхийн зовлонтой гэж байгаа шүү дээ. Тэ? Өөрөөр хэлбэл тэнд нөгөө цэвэр ийм сүнсүүд явдаг болохоор үзэл бодлын зөрүү аймаар ихтэй гэдэг хоорондоо. Одоо өөр яах юм бэ? Хоолой булаацал тэмцэлдэхгүй юм чинь тэгэл үзэл бодлоос бол тэмцэлдэнэ шээ. Тэгээд тэр тэмцэлдээд байгаа нөхдүүд үзэл бодлын зөрүүтэй тэмцэлдээд байгаа тэр асуурын ертөнцид байгаа нөхдүүд бидний амьдралд бол шууд нөлөөлөх чадвартай гэдэг байгаа байхгүй юу? Одоо бид нарт орж ирээд янз янзын тэр юм чи хийж болно. А тэгэнгүүт тэр ертөнцид байгаа нөхдүүдтэй энэ бөөн будганууд чинь нөгөө захиусаараа харьцчихдаг юм аа гэж л үзээд байгаа. А тэгэнгүүт тэнгэрүүд гэхээрээ зэрэг тэрнээс дээшээ гараа явцсан одоо ер нь бол ингээд сэтгэл санаа тогтоод сайхан сэтгэл мэтгэлтэй болоод ертөнцийн мөн чанарыг ойлгоод ингээд ингэсэн гарууд бол нээх бидний өдөр тутмын зовлонтой хутгалдахгүй гэж байгаа байхгүй ер нь бол. За яг хөө эднэр ингээд тэ бидний шоргоолжны үүрэн дээрээс харж итлэл тэнд нэг зовоод байгаа шоргоолжийг аврах гаал бид нар нэг ингээд байхгүй шүү дээ. Бидний доод төрлийн амьтад руугаа тий. Тэгэл яалчгүй одоо нэгийг нийлээл олуула барьж ивэл одоо зарим нь ингэх юм уу яах юм те мэдэхгүй шүү дээ. Тэгтээ тий. Тэгтээ мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр зэрэг яг тэгэж төсөөлөх юм бол ингээд нэг бид нэг юм шоргоолжиг юмнууд явж байтал тэр тэнд байж байгаа тэр том тэнгэр ингээл нэг бидний амьдралд туслаал, оролцоол, хэр үйлд нь оролцоол тий. Миний хэнийг хашийг сайхан амьдруулчихсан энийг ингээд яацгаасан гэл ингээд яахгүй байхгүй юу? Ер нь зүгээр логикоор бодоход. А тэгэнгүүт а яг тэр завсар байгаа амьтад болохоор асуурууд бол аймаар их нөлөөлдөг гэдэг байгаа байхгүй юу? Одоо магадгүй тэр харьцуулах юм бол бид нар тэжээж байгаа нохойтойгоо ч юм уу тий. Тэжээж байгаа мууртайгаа ч юм уу харьцаж байгаа шиг тий. Тэгэхээр тэд нартайгаа бид нар чинь нэлээн харьцсан шүү дээ тий. Бүр доошоо шоргоолж руу бол харьцахгүй байгаа. Зүгээр яг хар ухаанаар зүгээр инээдтэй байдлаар төсөөлөх юм бол тэр 6 зүйлийн амьтан гэж тэгж харагдаад байгаа. Тэгээд тэрийг нөгөө зарим нь асураач бурхан гээл тэнгэрээч бурхан гээл зарим нь бол тэнгэрээч бурхан гээл тэгэл тэр тэнгэр дотор чинь бас төгс ялж нөхцсөн тэнгэр, төгс туулаагүй тэнгэр энэ тэр гээд хуваачихаж. Тэгээ зарим нь болохоор төгс туулсныг нь бурхан гэнэ, төгс туулаагүйг нь бурхан гэхгүй ээ гэл. Зарим нь үгүй ээ тэнгэр л бол тэнгэр бурхан бурхан гэл. Ингээл явцдаг. Тэгээ энэ яг нөгөө нэг хиндүү шашны анхны нөлөөнөөс тэгэл тэр бурхан мурханаа хуваасан юм шиг байгаа юм. Надад нөгөө нэг Чойжин ламын сүмд орохоор нөгөө нэг хүйтэн там мам гэх нэг аймар зураг. Би тэр үү ёстой дотор авзаад тийм шүү дээ тий. Тэ хүйтэн тамыг яасан шиг гоё зурсан тий. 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 Нарийн багш нарийн зурсан. Тий. Тэгэхээр хараа сүнс нь тэр нөхдүүдэд зовоод энэ үү бие нь очиж зовоод байна уу? Тэр бас нэг сонин тий. Тэдний гал сүнс гэж байгаа юм л та. Үгүй тэр чинь тэр яс бас нэг мах нь ингээд ингээд яатсан. Тэгэхээр айгүй логик тий. Тийм байгаад байгаа юм шүү дээ. Тэгэхээр тэр яг биеэр очиж зовох гээд байгаа байхгүй тий. Төсөөлүүлж байгаа юм л та. Ёстой тийм л баг тий. Тий. Тэгээд яг тэр чинь нөгөө тамын тухай ярианы чинь их гоё л доо тий. Одоо тэр нөгөө түрүүний тэр бүр тэр одоо хамгийн аймар хүнд там мам тэр Дорж нэлбай билүү нөгөө очир там байгаа шүү дээ. Тэр нэрэнд орсон. Тэр там мам руу чи орчих юм бол ингээд тэнд орчоод гараад ирэхээр Аа за. Дэлхий дээр бол аль эрт нөгөө сайн цагийн мянган бурхан чинь бүгд ирчээд яваад өгсөн байна гэж байгаа шүү дээ. Яваад дууссан байна. Оо зөө зөө. Тэр тийм их хэмжээний удаан одоо тэнд тамлуулах нь шүү дээ. Гэхдээ бас нэг юу байна те. Гарч ирэхэд тийм шүү дээ. Бас ёо. Тэгээд яг одоо тэр айгуу гоё шүү дээ. Тэр эх болсон 6 зүйлийн амьтан гэдэг тэр сансрын үрдэнд байгаа амьтад чинь бүгдээрээ зовлонтой. Аа. За жишээлбэл тамын амьтан гэхэд чинь нөгөө нэг хаг хөлдөж халуунд шазал хүйтэнд хаг хөлдөхийн зовлонтой тий. За тэнгуут дараагийнх нь нөгөө нэг юуны амьтад бирдүүд тий. Бирд чинь нөгөө нэг өлсөж цангахын зовлонтой. Хичнээн ч идээд цаддаггүй тий. Тий, идээд байнга өлсөж идэг тий. Тэгээ энийг ингээд шинжлэх ухааны юугаар ингээд харьцуулсан юмнууд байдаг. Тэнгуут энэ юуг болох тэр зэрэг бирдийн амьтдыг болохоор зэрэг ерөнхийдөө энэ нөгөө нэг эст амьтдыг хэлжижээ. За. Тэгээд амиа амиа ингээд байнга л идээд идэв шүү дээ ингээд хойшоо байгаад. Тэгээд ингээд тодорхойлт модорхойлт нь ингээд шилбүр мэлбүр юм урт нарийнхан хялгасан хүзүүтэй мүзүүтэй гэх энэ тэр гээл тэр шаахаа маахаа тэр нөгөө нэг эст амьтад манттай төстэй байгаад байдаг байхгүй. Тэнгуут ингээд тамын амьтан халуунд хаг хөлдөөд хүйтэнд ингээд халуунд буцлаад хүйтэнд ингээд хаг хөлдөж идэг ийм тавилантай гингут тэр нь бактерийг хилцэн байдаг тий. Тэрнтэй нэлээд дөхөж очдог. Одоо ингээд Антарктид мантрид аймар хүйтэн газараас амьд бактери олдсон. Тийм ингээд тэгж Хансрын юмунаас бүр аймар халуун газараас олдсон молдсон гэдээ ярьдаг тий. Ерөнхийдөө ингээд төсөөлүүлэх юм бол заа. А тэнгуутаа адгуус нь гэхээр олон эст амьтнаас ахуулаад явсаар байгаа сармагчин хүртэл явчихж байгаа байхгүй. Адгуус амьтан гэдэг. Тэгээ эднэрийг болохоор хэлгүй мунхгийн зовлонтой гэж. За тэнгуутаа хүн төрөлхтөн одоо бид нар тий. Хүн төрөлхтөн чинь болохоор нөгөө нэг баахан зовлон байгаа шүү дээ тий. Нөгөө үхэх төрөх зовох нь үнэн яадаг яадаг үлээ нэг баахан зовлон биш тий. За тэгчихэнгүүт асуур тэнгэрхээ асуурын зовлон болохоор нөгөө хэрэглэх тэмцгийн зовлонтой. Тэгээд тэнгэр болоод ирчихэнгүүт нөгөө бүгдийн дээд л гараад ирчихээр эн чинь зовлонгүй юм уу гэхээр дахиад зовлонтой байгаа байхгүй. За. Нөгөөх чинь үхэх төрөхийн зовлонтой. Аа. Тэгээд төрөл буухын зовлон гэж. Яагаад гэвэл тэр тэнгэр гэдэг амьтан хэдэн сая жилийн настай ч байж магадгүй. Гэсэн ч гэсэн үхнэ. Тэгээд үхэхээрээ төрөл унадаг. Аа. Өөрөөр хэлбэл тэнгэртээ эргэж төрдөггүй байх юм шиг. Ялчгүй тэр доошогоо л унана. Тэр тамдаа байна уу, адгуусандаа байна уу төрдөг. Хүндээ байна уу төрдөг. Зөө зөө. Тэгэхээр нөгөө ийм цикл зовлон дотор орцсон байгаа даа байхгүй. Тэгэхээр эннээс гэгээрээд л пад гал хажууд нь гарахыг л гол зорилго болоод байна шүү дээ. Тэр нөгөө тий нөгөө буддаа чинь бол ингээл хажуу талд нь гарцсан л гэдэг байгаа байхгүй юу. Аа. Тэгээ яг тэр чи их хачин юм байлээ. Тэр сайн заяаны гурван амьтан гээд хүнээс дээш гурван амьтан хэлж байгаа л да. Асуур тэнгэр хүнээ. Тэнгуут энэ гурван амьтан дотроос Аа. хоёр нь гэгээрлэх боломжтой. Асуур болж чадахгүй. Оо зөө зөө. Хэдийгээр бидний дээд талын төрөл боловч тэнд гэгээрэх юу байхгүй. Боломж байхгүй. Зөө зөө. А хүн тэнгэр хоёр л гэгээрж болдог гэдэг нэг иймэрхүү тийм юмнуудыг ингээд. Уншаад байх юм бол аймаар их юм бий. Нэг юмыг ч гэсэн өчнөө олон янзаар тайлбарсан хувилбарууд бий. Тэгээ яг тэндээс чи ингээд кино найруулагч хүнд нэг сайхан амар юм байна. Шинжлэх ухааны хүнээс нэг давуу тал юм нь. Заавал үнэн байх албагүй. Тэгээ би одоо ингээд тархин дотроо нэг юм folder нээчээд <laughs> тэр лүү ингээд бүгдийг чигчдэг. Тэ? Заавал үнэн худал нь ямар хамаатай. Энэний тухай нэг тийм мэдээлэл байна. Тэрний тухай нэг ийм мэдээлэл байна. Аа, энэ дээр тэр мэдээлэл энэний тэр мэдээлэлтэй давхцаж байна тэ. Аа, бас сонин ингээд тэ. Ийм байдлаар нөгөө шүүлтүүргүй хандчих тэр айгу амар. Ер нь бол. Тийм, одоо ингээд бид гурвыг Коуч юм байна шүү дээ, тийм ээ. Тийм, гурван юу ч мэдэхгүй болчих, худлаа давхцаж юу ч мэдэхгүй байж бас ярьж. Уг зүгээр нэг зугаатай эргэцүүлэл байхгүй энэ одоо ер нь зүгээр мөнхийн сэдэв тий. Зүгээр л зугаатай эргэцүүлэл. Тий, шүү дээ. Тэгээ бид нар мэдэхгүй юм чинь яах юм ярьж. Мэддэг хүн байхгүй шүү дээ. Тэр үхчээд буцаад ирсэн хүн нэг ч байхгүй. Гэхдээ яг ч ингээд иймэрхүү юмар эргэцүүлэх чинь гоё шүү дээ. Тий. Энэ нөгөө нэг одоо нөгөө нэг Беляевийн нөгөө нэг Доулийн доктор Доулийн толгой толгой тий, Эрдэмтэн Доулийн толгой лөө. Тэр чинь бас толгойг нь яачаад тэгээд амьлуулчаад юмар нь яриулаад бичээд ашиглаад байдаг үсттэй. Тэр чинь амилсан толгой үсттэй. Тэгэхээр бодохоор айгүй айгүй бүр ингэж байсан. Тэр нөгөө нэг хэн Эдгар По шүү дээ. Эдгар Погийн зарим одоо нөгөө нэг шар руу ниссэн гэдэг нэг юунууд байдаг юм. Яг тухайн үеийн хүмүүс уншиж байхдаа энэ яг үнэн юм бичсэн. Яг бодитой юм байна гэж бүр хүлээж авсан гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр зохиолч актер байгаа биз. Тэр нэлээ юм уншсан эсвэл юм ингээд эргэлзүүлж бодож ээж тийм фантастика бичнэ штэ. Харин айгүй сонин. Тэгээд яаж ч утсан тийм биз дээ. Одоо тэр Беляевийн хэд хэдийг би Беляеваа унших аягүй дуртай байсан штэ. Тэр газар уснаа явагч мөн дээр тэр газар уснаа явагч мөн дээр бол бараг жид нэрэл тэгэндэ гэж бодогдоол энэ чинь нөгөө нэг жабра хийчихдээ штэ нөгөө загалмай тий загалмай тий. Тэгээ бараг л нэр ч тийм ч юм уу гэж бодтол гусдаг штэ. Жюль Верний хичнээн роман байна. Тий. Бараг жил үнэн юм шиг нэрэл тэгэл Тий, тэр зөгнөлт бол одоо сая сүүлд тэр нөгөө нэг тэгээ би л олоод байгаа үстэй. Гурван биеийн бодлого гээд нэг аймаар мундаг. За тий. Тэрийг уншаад би бол бүр ингээд үнэхээр шоконд орсон. Тэр ямар зохиол юм? Кино Хятадын нэг тийм алдартай зөгнөлт зохиол байхгүй нэг инженер залуу бичсэн. Аа тэгээд уншиг үзээгүй. Тэгээд тэр Netflix кино хийх эрхийг нь бараг 800 сая доллараар авах яав. Нэг тийм аймаар юм дуулдаад байсан санагдаж. Нэлээд шүүгээд байсан кино. Тий, гурван биеийн бодлого. Тэгээ кино нь жоохон онцгүй болсон. Тэгэхдээ яг тэр бол ингээд бүр зөгнөлийг бол бүр тулгаж байгаа. Би бол бас зөгнөлт зохиол дуртай. Тэгтэл бол тэр үе шиг зөгнөлт зохиол үзсэн ёстой үзэв. Ерөнхийдөө 66 оноос нөгөө соёлын хувьсгалаас эхэлж байгаа. Тэгээд явсаар байгаад юун энэ дэлхий мэлхий тэгээ 10 хэдэн сая жилийн дараа болоод тэдэн тэрбум жилийн дараа болоод ингэж явсаар байгаад бүр ингээд ертөнц бүхлээрээ сөнөөд ахиж эхэл Big Bang гарах хүртэл зөгнөж байгаа. Зөө. Үйл явдлаар. Аймаар хийсэн байна. Энэ хараа нөгөө нэг Sony-гийн биш ээ, Sony биш. Casio-гийн реклам би бүр 80 хэд оны реклам шүү. Яаж байгаа тэр рекламыг үзээд би бүр өстой супер реклам байна гэж бодсон. Ямар реклам байсан гэж Sony цаг реклам байхгүй юу? Биш ээ, Casio-гийн тэгсэн чинь нөгөө нэг атомын бөмбөг дэлбэрээл цөмийн дайн болоод дэлхий сүйрээл там гүн болчихж байгаа. Тий, тэгсэн чинь дахиад нөгөө нэг амьтад үүсээл дахиад нөгөө нэг дэлхийд эволюц руу орж байгаа байхгүй. Тэгсэн чинь хоёр нөгөө нэг чулуун зэвсгийн хоёр <laughs> гээд явж байснаа нэг юм гялалздаг байхгүй. Тэгээд ингээд үзээд ингээ алсан чинь Касио. Тэр нь ажиллаж байгаа байхгүй. Йоо тэр ямар урам сэтгэмж вэ? Гайхалтай сэтгэмж тэ. Юу тэр одоо ингээд бүр ингээд яаж тэгэж гоё сэтгэдэг юм бэ гэж одоо хүртэл би тэгж боддог шүү дээ. Тэр нэг юм энэ бүр ингээд мэдэхгүй юм шиг боловч энэ сонин сонин фантазууд хаанаас ингээд те их аваад хаанаас ингэж төсөөлж фантазлаад байгаа юм. Одоо хамгийн миний гайхаад болдгүй юм одоо жал хөдөөний хөгшчүүд манай юм тэгж ярьдаг шээ. Аа усны амьтны эх загас гэдэг нэг юм сургаал юм шиг байна. Аа за. Тэгээ амьтны эх загас. Тэгээ явж байгаа биолог дээр чи ерөөсөө амьдрал авах усан дотор үсээд тий тэгээ ингээд загаснууд байж байгаа нэг гардаг шүү дээ усноос. Тэгсэн чи амьтны эхэн загас гээд тэгээ тэр ер нь эртний л нэг юм үлгэр мүлгэртэл байсан юм шиг. Тэгээд ямар ч боловсролгүй эмгэн тий цай уугаад ингээ хаяа хандаад. Манай маам харин аймар зэрлэг байсан шүү дээ. Улаан коммунист байхгүй юу? Тий тэгээд маам одоо үхвэл яах вэ гээл. Ер нь жоохон байхад үхэхээс их айдаг байсан. Ер нь хүүхэд их аягүй үхэхээс их айдаг байсан. Тэгээд ингээд үхвэл яана маамаа гэхээр үхвэл яад гэдэг л юу ч мэдэхгүй шүү дээ. Тэгээд яах вэ гэхээр тэгэл алга болчихгүй өөр яад гээ. Тэгээд зорондоо болвол алга болчих шүү дээ. Аймар зэрлэг хариулдаг байсан. Тий тэгээд магадгүй манай хүн коммунист байсан болоод надад тэгэж ярьдаг байсан юм уу яасан мэдэхгүй заа юу. Тэр үеийн коммунистууд чинь аймар байсан шүү дээ. Тэгэл би бод. Тэгээд дараа нь би тэр бодолтой эвлэрэх аягүй хэцүү шүү дээ. Үхээд алга болчихно гэхээр би алга болмооргүй шүү дээ уг нь. Тэгэл янз бүрийн боддог байхгүй юу. Тэгээ бодож байхдаа би юу ямар бодол төрсөн гэж өөрийгөө тайвшруулах бодол төрсөн. Хаш Чингисийн үед байхгүй л байсан. Тийм ээ. Тэр үед тэр юуны үед дэлхийн хоёрдугаар дайны үед бас байхгүй л байсан. Болж л байсан биз дээ. Тийм ээ. Тэгэл нэг өдөр би бас л алга болчихно. Тэгэл юу ч мэдэхгүй алга болчихно гэж би тайвшруулж байсан. А хоёрдугаар тэр нөгөө Солженицыны тэр нөгөө нэг хэддүгээр там билээ. Тэр ном дээр нөгөө үхэх гээд хэвтэж байгаа залууг тайвшруулдаг шүү дээ. Солженицын чинь өөрөө тий. Үхлээс битээ хүү минь. Тий. Чамайг амьд цагт үхэл ирэхгүй. А үхэл ирсэн цагт чи алга болчих. Чи үхтээ хэзээ ч нүүр уучлахгүй гэд. Тэр Аристотелес ихтэй юм л шүү дээ. Би яг тэр сэдвээр философи ярьсан чинь Аристотел анх тэгж философцсон байхгүй. Тийм. Тэгээ би яг нөө Солженицыныг уншиж байгаа. Тийм, Солженицын тэндээс авсан байхгүй. Тийм л тийм. Ер нь бол одоо ингээ бидний энэ мэдлэг ялангуяа утга зохиол гэх юм бол тий. Утга зохиол чинь ерөөсөө нэг зүгээр яг ингээд би ч бас утга зохиолын онол нэлээд судалдаг юм шүү дээ. Тэнгуут утга зохиол чинь нэг 52 сюжет байдаг юм. 52 үйл явдал. Ингээд давтагдаал юм. Одоо болтол хүн төрөлхтөн нэг тийм шинэ юм бодож олоогүй гэж боддог байхгүй. Тэнгуутаа тэрийг ингээд нооц шиг хэрэглэдэг. Тэ? Тийм байх тий. Тэнгуут жишээлбэл саяны тэр толгой амилдаг чинь нууц товчоон дээр хүртэл байж байгаа шин. Нөгөө Тойрол хааны толгойг аваад Ван хаан чинь эртний хаан ингээд тахилын ширээн дээр тавьсан чинь нөгөөх нь амилдаг шин. Тэгээд нөгөөдөх чинь айгаад сандраад авал бол дэвсэлж болж мол чүүд болж айдаггүй юу. Тэг жишээтэй зүгээр ингээд тэр бүх элементүүд ингээд давтагдаал. Тэгэл энэ тэрний энэтэй адилхан юм байна, энэ тэрний энэтэй адилхан юм байна. Тэрний ийм хувилбар явж гин гээл ингээд идэх байхгүй. Тийм. Тийм юм байна. Зүгээр сонирхуулахад. А зүгээр сүнсний тухай гээд ярихаар би одоо гол нөгөө нэг өөрийнхөө яриа гээд байсан юм чинь. Тэр олон шашнууд чинь ингээ янз бүрээр ингээд сүнс ингэдэг юм аа, дахиад дараа нь төрчихдөг юм аа, эсвэл ингээд тэнд очиод нэг том ертөнцийн эзний юунд цэцэрлэгт очиод амьдарчд юм аа гэл ингээл ингээд нь штэ. Тэгээд яг ингээд аймар олон юм эргэцүүлээд уншаад судлаад ингээ бодоод ирэнгүүт сүүлдээ би ямар дүгнэлтэнд хүрсэн юм бэ гэхээр энэ сүнс гэдэг юм бүтэцтэй юм байна. За. Нэг юм бөөн юм биш юм байна. За. Тэ? Одоо Мөөгийн сүнс гэх нэг юм бөөн юм биш юм байна. За, нэг цул юм. Нэг цул биш юм байна. Магадгүй тэнд одоо физик биетэй ярьвал атом молекул шиг тэр сүнс тийм юмнаас бүтэж байна. Одоо сүнсний ийм жижигхэн жижигхэн юм бүрдүүлдэг ийм юм байна. За. Гэж ойлгож эхэлж байгаа. Яагаад би тийм дүгнэлтэнд хүрсэн бэ гэхээр за одоо жинхэнэ фантазилж эхэлж штэ. Тий, тэгэнгүүт яагаад би тийм дүгнэлтэнд хүрсэн юм бэ гэхээр одоо ингэж юм л да. За ингээд хүн нас бараад сүнс нь биеэсээ салаад тэгээд 49 хоногийн дотор дараа төрөл рүүгээ орох ёстой гэж шээ. Тэ? Тий. За эхлэх бүр зарим нь бүр 2 жил ч хүртэл явна энэ тэр гэж байгаа. За тэгэнгүүт гэтэл зүгээр логикоор бодохоор хүмүүс анх нэг 2 3 мянга байсан гэж бодоход нөгөө Африкийн юугаар хэрвээ итгэх юм бол одоо ингээ 8 тэрбум болцсон явж байна. Тэр бусад сүнснүүд хаанаас гараад ирэв? Нэг асуудал гарна да. Тэ? Тий. Ингээд хүн нэмэгдээл байгаа ёстой. Тэнгуут сүнс нэмэгдээл байх ёстой ёстой. Тэ? Тэнгуут эсвэл ингээд энд үхсэн нохойны сүнс үрж ирээд байгаа юм уу? Ингээд ийм дээд төрлөө болоод иж болно шүү дээ. Дээшлээд байгаа юм уу? Тэ? Ингээд янз янзын ийм асуудал гараад байна. За нэгдүгээр асуудал. За. За гэтэл нэг ийм үг байдаг штэ. Миний уруулан дээр Мерлин Монрогийн өгзгөн дээр байсан. Молекул явж байгаа гэх нэг үг байдаг үстэй. Хүн чинь үхэхэд атом молекулаараа задраад. Тэгээд миний биеийг бүрдүүлж байгаа хэдэн тэрбум атом молекулд ингээд өнгөрсөн баларсан хэний ч ямар ч атом молекул миний хаа нэгтээ явж л байгаа. Тэ? За тий. А яг энэ шиг бүтэцтэй байвал яах вэ? Сүнс. За. Тодорхой хугацаанд задраад тэгээд тэр сүнсний молекул гэж нэрлэдэг юм уу тэр юм эргээд шинээр бий болж байгаа тэр Сүнс шүглэнэ гэж юу? Очдог тий. За. Байвал яах вэ? Аа. За тэгвэл яагаад ийм бодол руу ороод ирж байна те? За одоо нөгөө манай аавын сүнс, манай ээжийн сүнс гэдэг юм руу оръё л да тий. Тэнгуут жишээлбэл тэр хүүхэд за миний аавын сүнс байлаа гэж бодъё л доо. Тэр ингээд нас барсныхын дараа задраад ерөнхийдөө тэр миний хүүхдэд очихдоо нэг миний аавын сүнс нь 30 40% нь очсон юм байна гэж бодъё л доо. За. 70% нь задраад өөр мөр юм руу ингээд нийлээд цалмаад явцсан байна л гэж бодъё л доо. Тэнгуут тэр нөхрийн чинь бусад бас энэ тэндээс ирсэн сүнснүүд нийлээ тэр өөрийн гэсэн нэг сүнс бүрэлдэнэ шүү дээ тэр нөхөрт чинь. Тэр 70% нь өөр газараас ирсэн сүнс байна гэсэн үг. Тэгэхдээ 30% нь миний аавын сүнс. А тэр нөхөр ингээд сүнснүүд нь бүтэн холбогдоод бүтэн яг бие даасан сүнс болчоогүй ингээд өсөөд торниод явж байтал 3 4 нас хүрээд өөрийнхөө амаар нөгөө энэ толгой дотор байгаа юмаа ярих хэмжээнд болоод ирэхдээ заримдаа тэр 30% байгаа миний аавын тэр сүнсэнд байгаа мэдээлэл мань амаар гарч байгаа байхгүй. Миний нөгөө хөөрөг биш наадах чинь. Миний тийм юм байна хаа байна. Чи нөгөө тэр юу ажилд орсон уу чи? Тэгээд миний аавын сүнс эмээ гэх тэгэнгүүт яасан дахиад хэлдэ гэхээр мартцсан. Яг гэвэл бусад юутайгаа холилдсон. Тэгээд тэр хүний сүнс бий болчихж байгаа. Нэг. За нэгдүгээрт нь. А хоёрдугаарт нь. За Хужаагийн сүнс алтандаа хоргодчихдээ гинлээ. Тэр нэг баахан гамын хядаа хийцэн чинь тэнд ин сүнстэй болцсон юм чөтгөртэй болцсон гинлээ. Энэ нөгөө ээж нь охиндоо хоргодцсон гинлээ ингээд юм штэ. Тэнгуут миний ойлгож байгаагаар ингэж хүн ингээд нас барах үедээ аймар их нэг юмд санаа зовоод төвлөрчхөөр одоо сүнс гэдэг юм уу тэр мэдээлэл гэдэг юм тэр нэг хэсэг юм цул болоод задрах нь удаан болчих واخ. Тэ? Тэнгуут тэр нь ингээд хэт ингээд задрах нь удаан байнгуут тэр нөгөө нэг юмд санаа зовсон юмдаа тэндээ нөлөөлөөд байж магадгүй. Одоо тэр алт нуучаад тэндээ ингээд тэгээ энийг авч чадсангүй би хэрэглэж чадсангүй үхлээ дээ гэж бодчихвол тэр хэсэг мэдээлэлтэй сүнснийх нь тэр хэсэг үлдчихээл тэгэл нөгөөх нь тэр мэдээлэлээ гаргаж ирэх гээ янз янзын юм болоод байж магадгүй нэгдүгээрт. За энэ нэг асуудал байна тий. За гэтэл бөөгийн сахиус тий хэдэн 9 үе болоод задардаг гэдээ одоо байдаг шүү дээ тий. Одоо 9 дахь үеийн бөө би энэ тэр гэл тэгдэг үстэй. Тэнгуут 11 дахь 13 дахь үеийн бөө гэж юм ярьдаг байхгүй. За. Тэнгуут 7 юм уу 9 үе болоод задардаг гэж ярьдаг байхгүй. За. Тэгэхээр зэрэг Тэгээ тэр үе удмын хүн одоо бөө болохгүй гэсэн үг үү? Тий, ер нь бол тэгж л ярьдгийн. Аа тэгээд ярих тэр одоо тэр 9 үел тэр мэдээлэл буюу тэр сүнсийг ингээд багцалж энэ нэг өөр орон зайд ч юм уу оршиж чадаад байгаа байхгүй тэр сүнс багцаараа 9 үе. Тэгээд тэрнээс цаашаа бол дийлэнх болол тэр мэдээлэл задарч чинь тий гэж гэх жишээтэй ингээд ойлгох юм бол яалчгүй энэ сүнс гэдэг юм бол бүтэцтэй юм байна. Задарчтай юм байна. А тэнгуут энэ нөгөө нэг Далай лам мам байд юм уу одоо аймар дахин махин иргэд төрөөд хэдэн үе юм болж байгаа аймар мундаг гигантэн мигантнүүд бол яагаад байна вэ гэвэл зүгээр миний ойлгож байгаагаар бол нөгөө бясалгал янз бүрийн юмныхаа хүчээр яг энэ сүнс гэдэг имийг л төвлөрүүлээл яг задлахгүйгээр ингээл багцаар нь байлгаад дараагийнхаа бие рүү бараг л одоо 80 90 хувьтай шилжүүлж чаддаг гэдэг юм уу те. Ийм л юм байна л гэсэн ерөнхийдөө миний одоо таамаглалт гэдэг юм уу галзуурлаж солиорлож гэдэг юм уу те. Тийм иймэрхүү дүгнэлтэнд ер нь бол хүрчээд байгаа. Аа. Тийм. Тэгэхээр ер нь бол би энийг нэг ганц нэг шашны нөхдүүдэд ярьж үзээд загнуулсан л да. Битгий солиороод чигээд. Тийм үү. Яг гоо тий тэр чинь аргагүй л да нөгөө хэдэн зуун жилээр ингэж номын урдаас нь хуцаад гарч байна. Уурлна өстэй. Гэхдээ энэ чинь нөгөө баталж нотлох боломжгүй байгаа шүү дээ одоохондоо. Ер нь тийм ээ. Тийм тэгээд аймар олон баталж нотлох боломжгүй юмнууд эхлээд таамаглал байдаг шүү дээ. Янз бүрийн таамаглалууд байдаг шүү дээ тий. А тэгээд тэр таамаглал чинь ямар хэрэгтэй юм бэ гэвэл энэ үнэн байвал яах юм гээд дараагийн хүмүүс нь судлаа шүү дээ. А тэгэж явж ирсэн аа. А энэ худлаа гуцдаг нөхөр байсан байна. А эсвэл энэ үнэн байсан байна те. Одоо 2003 2000 гаруй жилийн өмнө Демокрит чинь ингээ бодис гэдэг чинь өчүүхэн жижигхэн атом молекул гэдэг юмнаас бүтдэг юм аа. Цаашаа задрахгүй атомоос гэх нэг юмнаас бүтэж байгаа маа гэж хэлээл битгий тэнэгтээ тэгэл байж байсан. Одоо тэгэл Ямар ч тий өө энэ чинь тийм байсан лээ штэ гэж явж байгаа. Одоо чамайг бол дагах хүмүүс ер нь гараад ирэх юм байна тий. Тэр шүү тий. Нээрээ үнэн юм ярьдаг нөхөр байна тий. Нэг төрлийн гүрү маягийн тий. Шал дэмий юм болохоо. Тий. Одоо тий юу дүржээ. Тэгээ яг нөгөө миний хэлээд байгаа чинь тэр байхгүй энэ бол фантаз. Нөгөө би чинь нөгөө нэг иймэрхүү юмыг өөрөө их эзотерик энэ талын юмыг ингээд өөрөө их сонирхож судалж байгаа ч гэсэн энэ чинь нөгөө мунхрал гэдэг юмнаас иймхэн зөрүүтэй байж байдаг байхгүй. Аа. Энэ аягүй аюултай. Одоо ёстой ингээд нэг нөхөр төвчгнөөл гүрүү мөрүү болоол те янз янзын худлаа юм зохиогоол. Эсвэл бид хоёр чамайг ингээд яриад одоо ер нь энэ бол ингээд хүн байна шүү. Аймар муухай лөвөр хийхээр ийм хэмжээний юм болчих магадгүй зүйл те аюултай байхгүй. Тэгэхээр нөгөө би ерөнхийдөө бол миний пост янз янзын юмнууд дээр би дандаа шинжлэх ухааныг ингээд за наадах чинь худлаа шүү, мухар сүсэг л энэ шүү гэж явдаг. А би яагаад чам руу ингэж холбоосон гэхээр бас хүн чинь нэг юм загатнаагаа гаргамаар байна шүү дээ тий. Тэг энд нэг юм юм яваад байгаа шүү дээ тий. Тэрийгээ бас нэг юм яримаар байна шүү дээ бас нэг ойлгох хүмүүст нь тий. Тэгэхээр тэр юм дээр чинь энэ нөгөө нэг үзүүр очиад байгаа юм л та. Тэгэхээр ингээ ярих юм бол зөндөө юм би. Тий, би яг ингээд өнөөдөр ярианаас ер нь юу гэж бодож байгаа юм бол ер нь зохиолч хүн гэж ямар аймар юм боддог юм бэ? Ямар их төсөөлөлтэй, ямар их тийм ээ материал тархиндаа цуглуулсан байдаг юм бэ л гэж бодож байна. Үгүй тийм юмгүйгээр одоо юу зөгнөл зохиол бичнэ гэж бараг байж болмооргүй зүйл болчхоод байна шүү дээ. Тэгээ заримдаа дахиад жоохон хазаах гэж байна. Яг таны яриан дээр зохиолч нар аймар толгойтой биш. Зарим хүмүүсийн хэлдгээр бол хүмүүс ингээд өөрөө зохиогоод байдаг гэдэг шүү дээ тий. Тэрийг хүлээл тэрэнтэй суулгана. Үгүй бичигддэг гэдэг чинь заримдаа. Бичигддэг. Тэр нэг аюур зоногоос гэсэн та яагаад тэр бөөг хүлчихв вэ гээд. Үгүй би хүлээхгүй шүү дээ гэдэг чинь өөрөө. Би хүлээгүй гэдэг. Тий, одоо тэгээ ярихаар дахиад наа чи нөгөө онгод гэдэг асуудал яригдаад тий. Онгод гэдэг асуудал яригдаад ирэхээр наадах чинь дахиад нөгөө сүнсний ертөнц рүүгээ ороод явчихж байгаа байхгүй яалтчгүй. Заримдаа яалтчгүй ингээд юм бичих тэр чинь дүр чинь өөрөө захирагдахгүй. Тийм гэсэн. Угаасаа захирагдахгүй. Зөв. Тэр чинь өөрөө гүйж очиод өгөх чинь. Өөрөө гүйж очиод алуулчихна. Тэр чинь би ингээ удирдаж чадахгүй. Би бичиж байгаа шүү дээ. Тэгэхдээ ингээд хүчээр ингээд өөрчилчих юм бол шал худлаа болчихдог. Тэгэхээр тэр чинь бол яалтчгүй нэг тийм юм байна байна. Харин тийм тэр нэг юм онгод гэдэг юм уу юу юм тий. Зарим тэр лаг шүлэг яруу найрагч гэдэг юм уу зохиол мохиол чинь бол өөрсдөө фантазлаад байгаа юм биш. Цаанаасаа бичигдээд надаар дамжуулж бичигдээд байгаа. Одоо Дамбугаа хүртэл тунгалаг тамир дээр цахиур төмрийг үхгүүлчээд өөрөө яалчгүй явж байгаад үхчлээд байгаа уйлаа сууж байсан гэж ярьдаг шүү дээ тий. Тэгээ сонин тий. Тий. Сонин. За бид хэд гурвуулаа ер нь яриагаа өндөрлөе тий. Зөндөө ч удаан ярьлаа. Яриад байвал гэхдээ яриад л ахаа. Тэгин. Надад бол яриад суугаад өрөөд. Тий. Зэмлэх юм яриул яриад л. Харин тий. Үгүй надад би ингээд яг ингээд ярьж байсан чинь одоо миний энэ мөнгө шүү дээ тий. Манай эгч миний өмнө эндсэн гэсэн. Жилийн өмнө 2 жилийн өмнө. Тэгээд энэ талд нь ард нь ингэж тавьсан мөнгө нь энэ дээр гарч ирсэн мэн. Нөгөө итгэдэггүй манай эми чинь тэгж ярьдаг чи тий. Энэ дээр нөгөө уруулын будгаар ингээд мөнгө тавьсан ингээд. Яг эсрэг талд нь гардгийг ингээд. Тий, яг эсрэг талд нь гардгийг ингээд яг чинь тхан дээр гарсан ингээд. Тий, энэ би ер нь тэрэнд итгэдэг л байсан. Жишээ нь би бас нэг итгэдэггүй байсан. Миний бага эгч эмч хүн байсан. Тэгээ хөөрхий ёстой ажлынхаа төлөө яваал тэр SARS Марс онцолж барьж гүйж инээ тэрэ болж байгаа. Тэгэл тэр өвчнөрөө өөрөө ингээд хар залуугаараа 30 хэдхэн настайдаа өнгөрсөн байхгүй. Тэгээ бид нар жижи гэдэг байсан. Тэгээд тэрнээс хэдэн жилийн дараа би охинтой болоод тэгээд 3 4 настай охиноо хөтөөд явж байсан чинь манай охиныг жижи гэж дууддаг гэсэн байхгүй. Тэгээд тэгэхдээ тэр эгчийг тэгдэгээ бүр мартцсан. Угаасаа нөгөө гэгээ гэдэг нэртэй нөгөөх нь Америкт өссөн болохоор нөгөө гэгээ гэдэг үгийг Америкууд уншиж чадахгүй 2 G үсгээр G G гэдэг байсан байхгүй. Тэгээд би ингээ хөтлөөд явж байсан чинь манай охин тэгдэг юм.. Юм ярьж байхгүй, энэ балай юмнууд гэгээ гэж хэлж чадахгүй жижигээ солиороод ах юм гэсэн чинь. За аав чи өөрөө намайг жижил гэдэг байсан юм зү. Гэтэл би бүр жоохон гайхаал аа гэл тэгсэн чинь аав гэл тэгсэн. За би энэ удаа эмч болохгүй байж болох уу? Би эмч байхдаа аягүй ядарсан. Яа. Би чаддаг байхгүй. Тэгэл гүн зарс гэл яваад өгч юм чинь. Аа. Тэгээд үгүй яалаа гэнэ яасан бэ миний хүү гэл тэгсэн чинь бүр ингээл таг болчихж байгаа. Тэгээд дараа нь явж ийсэн дараа нь тэр Монголд ирсэн байж байсан. Тэгээд машинтаа би дугуйланд нь өргөжих гээд явж исэн чинь цонхны өвөл ингээд цонхны шилэн дээр ингээл явж исэн. Наран цэцэг, наран цэцэг, наран цэцэг гэл ингээл явж исэн. Аа наран цэцэг гэж юм лээ гэсэн чинь манай эгч нэр байхгүй. Би чи яа ямар аймар. Тий. Сонин тий. Үгүйсгэх аргагүй. Тэгээд үнэн хэцүү, худлаа гэх хэцүү, аягүй хэцүү байхгүй. Тэгээд яалчгүй ингээд болж байгаа юм яах юм тийм үстэй. Ямар сайнд юм яаж мэдв. Тий. Тийм тиймэрхүү. Аа. Оо гэхдээ ингээд ярих ер нь хүн өөрийнхөө энэ төсөөллийг би ингээд тийм ээ ингээд ярих ингээд хуваалцах энэ би зөв л гэж боддог. Тий. Харин тий. Тий, энэ үнээс чинь юм ургаж гарч ирнэ ядахдаа тийм ээ зохиолууд чинь энэ чирээс гарч зохиолоос чинь цаана чинь нөгөө шинэ бүтээл гарч ирдэг гэдэг байгаа үстэй. Тий. Тэгээ нөгөө миний би дахиад хэлэхэд нөгөө миний хамгийн болгоомжлоод байдаг юм ерөөсөө л тэр нөгөө ийм яриа нөгөө хүмүүсийг мунхруулах юм болчих тий мунхруулах зэвсэг болчих бай тий. Ялангуяа ингээ боловсролын түвшин дорой байгаа үед бол хүмүүс иймэрхүү юмд ингээд итгэхдээ аягүй амархан тархиа угаалгахдаа амархан. Тэгээ нөгөө нэг арай өөр түвшний нөхдүүд, арай боловсролтой түвшний нөхдүүд байт юм ингээд өөр өнцгөөс гэдэг утгаар ингээд хараасай. Тэр бас арай юу юм аа. Тэрнээс биш энэ чинь ингээд нэг юм хүн мунхруулах гэж юм яриад байгаа юм биш шүү гэдэг дахин дахин хэлэхгүй бол. Ер нь бол яг энэ мөнхийн сэдэв гээд энэ цуврал подкаст хамгийн эхнийх нь таны мэдэхүйн контент ерөөсөө биш ээ. Тийм ээ. Тий, энэ ерөөсөө таны мэдэх контент биш. Тий, тэгээ ер нь бол яг нэг ийм зугаатай ч юм шиг гэхдээ нэг тийм төр өдөр бүрийн талах автобусны мөнгөнөөс арай өөрөөр эргэцүүлэх нэг ийм зугаатай юм яриа үүсгэх юм. Тэгээд яг би ч одоо 5 6 дугаар яг цүг ингээ үхэлгээд ингээ явлаа л да. Тий. Тэгсэн чинь эхлээд өөрөө өсөг жоохон айлаа. Яагаал хүрч гинтх ингээл үхэл тий. Чи та өөрөө үхэх гээл ингээ муу ярлаад байгаа юм биш үү. Тэгээд ер нь магадгүй юм тий. Юм яаж мэдэх вэ тий. Болоогүй. Тэгсэн чинь аягүй сонин юм ингээд үхлийн тухай нэвтрүүлэг хийх тусам би ингээ нэг үхлийг аймар мэдэх юм байна гэж бодохгүй. Тэгсэн чинь үхлийг биш буцаал амьдрал руугаа ойж буугаад тийм биш. Ерөөсөө л үхлийн тухай хэдий чинээ ярина, амьдрал руугаа буцаж ойж буугаад. Тийм. Тэгээд ер нь бол тэр нөгөө эртний ухаантнуудын тий үхлийн тухай боджээ гэдэг чинь бол тий айгаад ч болтугай бодож явах чинь бол амьдралаа эргэцүүлэх юм билээ шүү дээ. Үхлийн тухай эргэцүүлэх нь яг сон дээр үхлийн тухай биш буцаад амьдралаа эргэцүүлэх л болчихоод байгаа юм л та. Яриан. Тий, үхлийн тухай бясалгалын ерөөсөө гол зорилго бол нэгдүгээрт хүн үхлийг бясалгаад ирэхээр хүн муу юм хийхээ больж байгаа. Нэгдүгээрт нь. За би үхэхийн хооронд тий шуналгүй болж байгаа. За би энэ үнийг ингээл энэ машин авах гал чичрээл те би ингээд чичирч аваал тэгэл хэд хоног ч үхэхгүй наа гэлээ те. Тэгээд шуналгүй болж байгаа. Тэгээ муу юм хийхгүй болж байгаа. Тэ? А зарим нэг хүмүүс нөгөө бүтээлч хүмүүс би үхсэний дараа юу үлдээх вэ? Ямар өв үлдээх вэ гэдэг талаар бодож эхэлдэг. Тэ? Би одоо энэ номоо бушуухан дуусгаж бичиж үлдээчээд үхэхээсээ өмнө бушуухан бичье гээд юмаа төлөвлөдөг. Тэгэхээр гих тэр юм олон утгаараа үхлийн тухай бясалгал бол хүний ингээд зөв идэвхтэй амьдрахын аягүй мундаг үндэс суурь болж өгдөг юм аа гэдэг байгаа байхгүй. Ер нь бол тий. Надад бол зүгээр л юу л ер нь яг үнэндээ бид нар нэг тийм амьдралынхаа одоо амьд байгаа амьдралынхаа үнэ цэнийг төдийлөн анзаардаггүй байж магадгүй юм байл гэж бодсон. Тэгээ нөгөө үхлийн тухай их яриад байхаар үхлийг би таньж мэдээд байгаа юм өсч үгүй. Буцаад амьд байх чи яасан сайхан юм бэ гэдэг юм уу. Амьдрал ямар үнэ цэнтэй юм бэ л гэж л ойлгоод юм биш. Би одоо миний хувьд бол заяа яг би одоо би хөгширж ийн гэсэн нэг тийм айдас нэг тийм юу байгаад байгаа байхгүй юу. Тэртээ тэргүй л хөгшир бүр хөгширнө шүү дээ. Тэгээд одоо тийм ээ. Одоо 20 жилийн дараа би одоо тэгээд хэдтэй болох юм. Тий. Магадгүй. Тий, аймар ингээ бодохоор тий тэгээд 20 жил чинь тийм богино хугацаа биш шүү дээ. Биш ээ. Тий. Биш ээ, урт хугацаа биш шүү дээ. Тий. Тий. Тэгэхээр тий тийм болохоор. Ингээд заримдаа ингээд яг тийм юм бодож ярихаар яг одоо байгаа дээрээ би бас ингээд нэг те жоохон чөлөөтэй баймаар байна гэсэн бодол ингээд зурс орж ирдэг шүү дээ. Тэрнтэй адилхан яг үхлийн тал дээр ч гэсэн ер нь нэг тийм тэр тэр хорвоогийн жамыг бид нар тийм ээ эдлэхээс л хойш тэгэл одоо Яг юунд хорогдохгүй нэг бүр сүүлдээ би бүр яг тэгж бодож ирсэн. Би ер нь тэгж боддог л доо. Юунд ч харамсахгүй одоо ингээд яг нас барахаа мэдээ за одоо ингээд боллоо гэд тэгж одоо ингээд хорвоог орхидог бол хамгийн сайхан хорвоог орхих л байх. Гэхдээ мэдээж тэгж чадах нь үгүй би мэдэхгүй. Одоо хэлж чадахгүй те. Гэхдээ миний хүсэл бол тэр л байна. Би те за одоо би үздэгээ үзсэн одоо те одоо юундаа шунтах вэ те одоо те одоо сайхан унтъя даа ч гэдэг ч юм уу. Яг тийм бодолтой ингээд айдасгүй үхэлтэй нүүр тулмаар байгаа. Тэр нөгөө нэг Кадамбын ном байдаг лөө нөгөө буддизмын. Одоо хэн нэм очир масар ярьсан уу нөгөө гурван янзын үхэл байдаг гэд. Нөгөө галзуу мэт үхэл, гөрөөс мэт үхэл, хаан мэт үхэл гэд. Аа тий. Товчхон дурдаад. Тий, тэрэн дээр чинь болвол тийм юм байгаа штэ. Хүний гурван үхэл гурван янз. Тэгээд хамгийн одоо дээд үхэл бол галзуу мэт үхэл. Аа за. А гөрөөс мэт үхэл бол дунд. Хамгийн адгийн үхэл бол хаан мэт үхэл гэж. Аа за. Тэгээд яагаад тэгж байгаа юм бэ гэхээр зэрэг хаан мэт үхэл гэж юу хэлээд байна гэхээр зэрэг өвдөөд, зовоод, хэвтэрт ороод, хавь ойр хамаатан садан бүгд ирээд, үр хүүхэд нь ирээд ингээд 40 хоног өвдөөд ингээд хаан шиг тий. Тэгээд ингээд үхэхийнхээ өмнө ингээд хаант улсаа алдаж байгаа хаан мэт харамсаад гэж байгаа байхгүй юу? Ингээд үхэхийг бол адгийн үхэл гэж. Аа гөрөөс мэт үхэл гэхээр дунд үхэл нь болохоор ингээд гөрөөс давхиж яваал буудуулаад үхчихэж байгаа юм шиг. Ингэж яв пак гэдээ үхчих хэлээ гэж. Аа за. Тэр нь бол ингээд яг үр ойц үлдэж байгаа хүмүүстээ хэцүү ч гэсэн өөрт нь бол их амар. Тийм зовж шаналаад илүү ингэж зовоод байхгүй. Галзуу мэт үхэл нь яагаад дээдийн мундаг үхэл болчихж байгаа юм гэхээр тэр нөгөө одоо энэ мундаг гэгээрсэн барьцсан энэ минь нөхдүүд чинь нөгөө за одоо энэ амьдралыг дуусгая. Би тэдэн сарын тэдэн тэд настад ингээд үхэх учиртай юм аа гэд. Тэгээд өөрөө тэр өдрөө бүх юмаа цэвэрлээд захмах юм яаж байгаад сайхан завилж сууж байгаад дасгалаа хийж байгаа пак гэдэг өөрийгөө. Тэр анестези хийгдэгчд одоо бараг тэр юм шүү. Тий, ингээд үхэхийг болвол галзуу мэт үхэл гэж байгаа байхгүй юу? Тий, энэ бол дээд төрлөөд шүү дээ. Тэр гэхдээ тэрнтэй эвлэрэхэд аягүй хэцүү те. Тэгээд харин тэр томчууд л Тийм тийм учраас тэрийг галзуу мэт гэж хэлээд байгаа байхгүй юу? Ингээ энгийн хүмүүс харахад энэ чинь яг галзуу юм шиг те. Нөгөө амьдралаа ингээд сайн дураараа дуусгачихж шít. Гэхдээ амиа хорлолт биш байгаад байгаа байхгүй тэр. Зүгээр ингээд за миний цаг дууслаа тав гэл одоо тэр нөхөр дараа төрөл рүүгээ явд юм уу? Одоо ёстой нөгөө бидний мэдэхгүй юм руу ингээд өөрөө сайн дураараа яваад өгч байгаа гэж байгаа байхгүй. Хугацаагаа дуусгах. Биш ээ тэр нөгөө нэг эмнэлэгт дээр одоо нөгөө нэг одоо надаг одоо ингээд миний амьсгааг зогсоогоод өг гэдэг чинь тэр чинь бол тий эвтаназ тий. Тэр арай өөр байх. Тэр арай тэр эвтаназ тий. Шаналаад. Тий. Тийм ээ. Тэр нь Кадамбын номлол билүү нэг тийм ном дээр. Эвтаназ тий. Эвтаназ билүү. Тий, эвтаназ. Эвтаназ тий. Эвтаназ би тийм. Тий. За ингээд бид гурав яриагаа дуусгая. Аа ер нь бол ингээд цаашаа мөнхийн сэдвээр ингээд үргэлжлээд одоо ганцхан одоо юу гэдэг нь зарим хүмүүсийн муу ёроолоод бас ганцхан үхэл биш. Ер нь сүнс бурхан хайр одоо өөр юу ч юу ч үү те олон янзын нэг ийм хэзээ ч хариу нь олддоггүй. Тэгсэн хэрнээ ярихад аягүй сонирхолтой олон хүн сонсдог, сонирхдог ийм сэдвээр бид хэд бол таны мэдэхгүй биш. Гэхдээ ийм зугаатай сонирхолтой эргэцүүлэл хөтөлсөн ийм ярианууд хийгээд яваад байх болно. Хүмүүстэй уулзах үедээ уулзсан, заримдаа хаших дээр бас хоёулаа өөрсдөө хоорондоо буу хална. Ингээл яваад байна. За өнөөдөр бол кино найруулагч Баданмарагч ах бид нартэй өөрөө бүр ингээд сонирхдаг сэдвийн дагуу тий сүнс гэдгийг өөрөө юу гэж томьёолж тий бодож олж байгааг ярилцъя гээд тэгээд ярьлаа. Та ч одоо тэгээд урлагийн хүн сайн кино хийгээд кинонуудаа үзүүлчихээд амжилт хүсье. За баярлалаа. Тий амжилт хүсье. Хөгж сонирхолтой бас ч одоо юу гэдэг аймар хүнд биш хөгжилтэй ярилцлаа хэдүүлээ чинь. Гоё байна. Ёстой гоё ярилцлага боллоо. Баярлалаа. За баярлалаа. За их баярлалаа. За тэгээд хүрэлцэж ирээд намайг тоож яриа авсанд их баярлалаа. За. За За. За. За хичнээн цаг ярьч.